Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Жууллажи подкастын маань одоо спешиал эпизодоос одоо ингээд нэгэн шин дугаар цацагдах гэж байна. Бид чинь нөгөө спешиали бас нэг спешиал юм болвол ч юм уу те эсвэл яг шүүхийн шийдвэр ярихгүй өөр юм яриул хийдэг ийм дугаарууд юм бол нэг байгаа. За тэгээ энэ удаагийн дугаараар манай багийн гишүүн Оюука маань саяхан одоо үр судлаачтай хамтраад хийж гүйцэтгэж дуусгасан ерөн судалгаагаар танилцуулах сонирхолтой маа гэж бидэд ярилцаа танилцуулъя гэж бодсон юм. За магадгүй манай зарим судалгаа сонирхдаг ч юм уу те нээлттэй нэгэн форумыг дагдаг хүмүүс байх юм бол ийм судалгаа хэвлэгдсэнийг бол аль эрт мэдтэн байгаа хаа бас саяхан хилцүүлгийн төр болоод өнгөрсөн. За Ойко маань ямар судалгаа хийсэн бэ гэдэг юм бол хууль тогтоомжийн төслийн нээлттэй ил тод байдалд олон нийтээр хилцүүлэх шаардлагын хэрэгжилттэй холбоотой буюу одоо энэ хууль тогтоомжийн тухай хуулийн ерөнхийдөө хэрэгжилттэй. За тэгээ бүр тэр дундаа яг тэр хуулийн төслийг санаачлаад байгаа төслөө олон нийтээр хэр хилцүүлж санаа бодлыг нь авч байгаа бэ? Тэрийг нь ер нь яг ямар арга замаар авч ийн тэр жил одоо хідэн төсөл боловсруулсны хідэн авсан байна гихт мэтчлэн яг бидний ингэдэг мэдээд байдаг юм шиг тэрний мэддэггүй одоо яг ийм сэдвийг барьж авч судалсан байна лээ. За тэгээд ерөнхийдөө энэ судалгааг ер нь яагаад хий гэж бодсон бэ гэдээ Оюукоогоос асуух эхэлчих тийм үү? За баярлаа. За энэ нөгөө нэг энэ яг нэг өөрийнхөө эми сайн да хийсэн судалгаа бас биш. Нэг нөгөө сайн дураараа хийсэн судалгаа бол биш. Нээлттэй нэгэн форум ер нь жилд нэг хэд удаа ингээд судалгааны төслүүд зарладаг. Тэгээд төслийн сонгон шалгаруулалтад нөгөө хүмүүс судалгааны саналаа өгүүлээд тэгээд яг шалгаруулалтад шалгарсан тохиолдолд одоо судлаачдын санал болгож байгаа үнийн дүн нээлттэй нэгэн форумаас бас зарим талаар хилцээрийгээд тэгээд хоёр тал ер нь гэрээний харилцаанд ороод тэгээд гэрээний зүйл нь судалгааны үр дүн болдог. Тэгээд яг нөгөө ийм л зарчмаар хийсэн судалгаа байгаад байгаа. Тэгэхээр нөгөө нээлттэй нэгэн форум одоо харж байхад бол нэлээд олон ингэж судалгааны сэдвүүдийг чиглүүлж барьж яваад байдаг шүү дээ. Тэгэхээр яг нээлттэй нэгэн форумын одоо нөгөө судалгааны тэр зөвлөлөөс ч юм уу яг энэ хууль тогтоомжийн хэрэгжилтийн асуудал айгу төвөгтэй болоод энэ сүүлийн жилүүдэд их муудаад байна гэдгийг анзаараад тэгээд энэ чиглэлийн төслийг ер нь зарласан юм байна да гэж харсан. Тэгээ ер нь форум нэг тийм сэдвээ олсон бас гой сэдв зарладаг те ерөн судалгаануудаа хвчлээ нэг тийм асуудал хүндсэн те. Тийм тэгээд нөгөө форумын судалгаанууд бас тэр болго нөгөө хувь судлаачид одоо өөрөө ороод байдаггүй ч юм уу те. Яг нөгөө тим юм руу бас айгу чиглүүлдэг юм байлээ. Тэгээд илүү нөгөө судалгааны нөөцтэй тийм баг магаар илүү оруулж ирж татаж оруулдаг. Тэр талаараа бас нөгөө зарим юм судалгааны хүрээнд хоцрогдоод байгаа салбаруудыг дэмжиж гаргаж ирдэг. За тэгээ нөгөө манай улсад илүү ач холбогдолтой нийт эрх зүй салбаруудыг гаргаж ирдэг ч юм уу. Тэгээ тиймэрхүү юу ажиглагдсан. Тэгээд яг энэ судалгаа маань бол бид нөгөө дангаараа хийгээгүй ариун заяагийн судлаачийн хамтаар хийсэн. Тэгэхээр нөгөө ариун заяа судлаачийн одоо юм бас оюуны хөдөлмөр шингэсэн зүйлсүүд яригдах нь байна. Гэтэ өнөөдрийн энэ подкастын маань онцлог гэвэл энэ судалгааны асуудлаар ер нь нээлттэй нэгэн форум дээр товчхон подкаст аль хэзээний хийгдсэн байгаа. Та хэд маань судалгааны бүтээлийг бичгээр уншиж болно. За тэгээд бас тэр форум дээр нийтлэгдсэн подкастыг бас сонсч болно. Яг одоо энэ манай жуудиложи дээр яригдах байгаа зүйл маань бол нэгдүгээр нээлттэй нийгмийн байр суурийг тодорхойлохгүй, хоёрдугаар бид нэр илүү ингээд энгийн байдлаар ер нь ингээд яг найзтайгаа одоо марлаа найзтайгаа ярилцаад ер нь ингээд энэ хууль тогтоох ажил яаж яваад идэм практик дээр ямар асуудлууд байдгийг гэдгийг илүү энгийн байдлаар хуваалцъя гэж бодсон. Тэгэхээр нөгөө академик юунаасаа бас жоохон ингээд холдоод яриад гэж шийдсэн байгаа. Подкастынхаа онцлогийг гаргаад те. Бид чи ерөнхийдөө үед амар тийм одоо альбан ихээс илүү чөлөөтэй ойлгомжтой ярих гэж л яваад байгаа. Тэгээд нөгөө судалгааны хамрах үрээ бол өнгөрсөн 4 жил бүхэлдээсэн. Тэгээд марлагийн хувьд одоо өнгөрсөн 4 жилийг за яг нэг 4 жилийг бүхэлд нь хараад ахын цаашийн ер нь ингээд харж байхад ямар шүү тийм хууль тогтоох ажиллагаатай холбоотой ямар шүү тийм ажиглалтууд ч юм уу харагдчихсэн үү? Эсвэл яг нэг тухайсаа хууль байдаг штэ. Одоо тэр хууль бол батлагдахтаа яг тэгсэндээ энэ төргээ тийм жишээнүүд байвал хуваалцаач. Миний мэдхээр өнгөрсөн 4 жил гэдэг чинь одоо 20-24 оны парламентын жилийг бид нэр ярьж байгаас үг шүү дээ тий 25 болсон 24 он сая сонгуул болсон. Тэрний өмнөх парламентын 4 жил бол 20-24. Яг энэс яг 2 жил нь би бол Монголд байгаагүй. Гэхдээ ерөнхийдөө ер нь нэг багцаа бол байгаад байгаа. Одоо жишээлбэл миний санджаагаар 23 онд илүү яам нэг олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах хууль мөл лөө. Тэр хууль мөл бол одоо миний санаанаас бүр ерөөсө гардаггүй шүү дээ бүр ингээд
тэр үедээ ингээд юу илээ өргөн баригдангуудаа шуурхай нэг яралтай батлах гингүүтээ баг 7 хоног биш ээ, нэгтгэд өргөн барингуудаа дөрөвдгийнхаа чуулганаар баталчлаа яатсан байлаа. Тий. Тэгснэ амир инээдтэй. Тэгээд нэг 7 хоног хүрсэн үү эсвэл 2-7 хоног хүрсэн үү юу бөөнхий лам болоод жишээлбэл тэр хууль өчнгөө болгодог ч юм уу те. Аа. Одоо жишээлбэл энэ минь хуулийн зүгээр бид нар зүгээр наад захын зүгээр ийм хуулиас харахад тэр одоо олон нийтийн саналыг авах те нөгөө нэг хууль тогтоомж нь судалгаан дээр үндэслэх бодиттой байх маях тэр одоо хэрэгтэй шаардлага судалгаа байдаг бол тэргийг хийгээд үнэхээр тэр хуулийг батлах хэрэгтэй шаардлага байсан юм уу? Эсвэл хууль биш одоо өөр журмаар зохицуулах боломжтой байсан юм уу? Эсвэл бусад хуулиудад зүгээр нэмэлт өөрчлөлт оруулаад зохицуулах боломжтой байсан юм уу? Үнэхээр бие даасан хууль хэрэгтэй байсан юм уу? Эсвэл зүгээр одоо ингээд нийтэд хуулах ажилсаа хийгээд болчих тийм асуудал байсан юм уу гэдэг тийм судалгаа хийсэн үү гэдгийг хүртэл айгүй эргэлзээтэй тийм хуулиуд жишээлбэл зөндөө явсан санагдаад байгаа байхгүй юу? Аа. Зүг зүг энэ бүр яалтчгүй айгу том жишээ те. Одоо нөгөө Тий. олон нийтийн хилцүүлгийн суурь зорилго нь юу юм бэ гэхэлэр нөгөө хууль маань батлагдсны дараа хүмүүс ерөө хүлээн зөвшөөрч дагаж мөрдгүү гэдгийг хандах зорилготой юм байл та. Аа. Тэнгүүд энэ хуулийн төслийг жишээ нь олон нийтээр хилцүүлээд яг ингээд энэ батлагдсны дараа хүмүүс энийг хүлээн зөвшөөрөх үгүй юу гэдгийг хангалттай хандаагүй. Тэгээ яг батлсны дараа хүмүүс хүлээн зөвшөөрөхгүйгээд 2 сарын дараа ингээд баталсан хуулиа хүчингү болгож байгаа байхгүй юу? А бүр 2 сарын дараа илүү. Би бол 7 хоногийн дараа л гэж бодож байна. Батлагдсанаас хойш 2 сарын дараа гээд тэгсэн юм байна. Аа. 23 оны 3 сарын 30-ны өдөр хүчингү болгосон гинэ. Аа. 1 Харин сарын тгий 20-нд батлаад. санагдсан. Тэгээд тэр чинь амар инээдтэй бараг 7 хоног нэгтгэд нь ч илүү өргөн барингуудаа дөрөвдгийнхэн чуулганаар ч илүү нэг яралтай гэж оруулж ирээл батлал явцсан амар Аха. тийм өнөн манай бас зарим хууль тогтоогч нар гайхмаар нэг тийм хүний нүд хуурж байгаа юм шиг ингээд бүхэл улсын харилцааг зохицуулж байгаа хууль баталж ээж те яг одоо явах гэж амар тийм амар юу гэдэг чинь одоо зүгээр энэ ингээд баталчаад л болоо гэдэг нэг тийм сонин цаад нэг тийм сонин сэтгүүгээр ханддаг юм шиг тэгэл ингээд ганц хоёр хуулиар ажиллагдаад байгаа байхгүй юу. Одоо ингээд хууль баталмаар байвал те тэрийг үнэхээр ингээд сайн судлаад болж нь болохгүй нэгэд батлахгүй бол нэг өөр амбиц яваад байгаа юм шиг. Харин тэгээд одоо энэ ингээд цаана ингээд төсвийн асуудал яригдчихэж байгаа байхгүй жишээ нь одоо ингээд Тийш. бид нар ингээд энэ улсын хурлаг гэдэг фактыг ажилуулж штэ. Тэнгүүд тэрний дарж хууль санаачлагч гэж засгийн газар ч юм уу одоо энэ хуулийн төслийг санаачилж байгаа. Тэнгүүд ингээд тэр ингээд энэ хуулийн төслийг санаачлаад хилцэн батлах хүртэл ингээд цаг хугацаа, зардал, хүний нөөц, мөнгө гээд тэнгүүд ингээд батлаад 2 сарын дараа хүчингү болох хууль дээр энэ их хэмжээний одоо зардлыг өргүү зардал хийж байгаа байхгүй юу? Тэгээд Тань тэр мөрийн тооцмоор байгаа байхгүй юу? Ер нь бол те. тий. Тэгэхээр ингээд хууль тогтоох ажиллагаа ингээд амар чанаргүй болоод байгаа гэдгийг ер нь ингээд тодорхой жишээнүүд харуулж байгаа тий. Тэнгүүтээ тэр хуулийн төслийг бичих гэж бас нэг хүн одоо ажлыг хідэн ч өдөр суусан бид нар мэдэхгүй штэ тий. Тэр одоо Тий. ажлыг хідэн цагаар гартуулж байгаа. Тэрний хідэн дөрөв болж байгаа. Тэгээ ер нь бол бас ингээд яг өргүү зардал гарсан л байгаа байхгүй юу? Харин тий. Тэгээд нөгөө нэг хилцэг асуудлын тав дарааллууд гээд байдаг. Ер нь марлагийн анзаарснаар одоо сүүлийн чуулгануудаар хэр их хуулийн төслүүд хилцэгдэх шиг ингээ харагдаж байна. Одоо нэг юу яадаг та улсын хурлын даргууд бол одоо чуулганыг нээж нэг үг хэлээд нэг хааж нэг үг хэлдэг штеп. Тэгээд хааж ах үедээ хэлсэн үгнүүд нь ингээл за 200 хэдэн хууль батлаа энэ төр 1000 хэдэн бараг төс тогтоолын төсөл батлаа эдэргээ тэгээд тэр нь нэг тоон олон байх тусмаа тэргээрээ бахархаад байгаа юм шиг нэг байдалтай тайлбарладаг болсон байлээ. Аа тийш дээ хэдүүлээ чинь хоёулаа ч илүү бас нэг юу хийжсэн санагдаад тах юм 2024 оны хаврын бишээ намар нь одоо энэ шин бишээ яг өмнөх сонгуулийн дараа ч илүү хоёулаас нэг тусгай дуур хийсэн санагдаад тах нөгөө нэг Аха. тогтоомжийнх нь төлөвлөгөө нь хийдэг батлагдсан байна. Илүү эсвэл хоёулаа төлөвлөгөөг нь ярьлуу. Гэж байхад 400 хөл үлээ. Юу лээ? Бараг тийм баха. 600 хөлж лөө баталж ийн малч ийн гэдэг. Яг үндээс нөгөө ялгаж салгаж харъя гэдэг юм бол яг би даасан хууль байгаа шинжилэн найруулга гэдэг яг ингээд бүрэн бүрэлдэхүүнээр яг ингээд бүтэн явж байгаа хууль байгаа. Бүтэн явж байгаа юм байна. Бүтэн явж байгаа гэх шиг. Тэгээ ийм би даасан хуулиуд мөлөд байгаа. Гэхдээ тэр нөгөө нэг би даасан хуулийн ард эсвэл нэг одоо шинжилсэн найруулгаар эсвэл нэг томоохон нэмэлт өөрчлөлтийн ард эргээд дахиад нэг 10 орой хууль нэмэлт өөрчлөлт орох гээд ганц нэг залтан дээр нэмэлт өөрчлөлт орох гээд явж байгаа. Гэхдээ яг тэд нар мэднэрийг дүнд нь нийлүүлэхээр угаасаа
400 хэд мэд бол ингээд яг гардаг юм шиг байгаа. Харин Манайр нь хууль тогтоогч нар яг энэндээ хэр нөгөө сериусны хандж ийн хэр үнэхээр одоо хэрэгтэй өөрчлөлт орж ийн орохгүй байна гэдэг бол яг цаад асуудал дахиад ингээд судлах хэрэгтэй асуудал болоод ирж байгаа юм шиг санагдаад байгаа. тэр нэг тоо хэмжээн дээр одоо сүүлд бид хэд нэг тодорхой шалтгаанаар улсын хурлын хамгийн газраас тоо мэдээлэл авсан тий. Аа. Одоо энэ болохоор 25 оны 3 сарын 6-ны өдөр улсын хурлын хамгийн газраас авсан тоо мэдээлэл байгаа. Та хэдтэй хуваалцсан энэ албан бичгийн дагуу авсан болохоор одоо нөгөө хуваалцаж болох байх гэж бодож байна. Тэнгүүд энэ яг нөгөө 20-24 онд юу хэдэн үйл баталсан бэ гэж асуусан ийм юу байгаа юм. Тэгсэн чинь 20-24 он буюу одоо 4 жилийн хугацаанд хэдэн үйл баталсан бэ гэсэн чинь 158 бие даасан үйл гэж байгаа. Тэгэхээр энэ дотор нөгөө нэг анхдагч болон шинжилсэн найруулга бүгд ороо явчихж байгаа. За дараагийнх нь бүр амир 1571 нэмэлт өөрчлөлт гэж байгаа байхгүй юу? За Харин тэгээд яг тэгж байгаа хаа. тэгээ 37 олон улсын гэрээ гэдэг. За нэг нийлбэр дүнгээр хэд юм бэ ч одоо. 1700 гаруй хууль тогтоомжийн төслийг 4 жилийн хугацаанд ингээд баталсан байгаа байхгүй юу? Тэгэхээр ингээд маш их тоо харагдаж байгаа. Харин тэгээ эднэрийг яг дараа нь дахиад үнэхээр ач холбогдолтой юу байсан уу энэ гэж судлал үнэхээр одоо хэрэгтэй шаардлага хангасан уу те тэр Аха. мөрийн судлал бас нэг арай өөр асуудал болоод ирэх байхаа те. Тий, тэгж үз. Тэгээд нэр манай судалгааны өрийн нөгөө нэг юуг судалж үзсэн. Одоо нөгөө чуулган болгон яг чуулган одоо нэг чуулган яг тарахынхаа өмнө ирэх чуулганаараа хилцэх асуудлын тав дараалал гэж одоо тогтоодоор баталт юм байлээ. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр одоо 24 оны намрын чуулган завсарлагаасаа өмнө за 25 оны хавар ирэх чуулганаараа хідэн ямар Юу хууль ярих юм бэ тогтоомжийг те. хилцгүүгээ тий. Тэгээ тийм чагсаалт гаргадаг. Ер нь тэр чагсаалтанд байгаа хуулиудыг бол одоо өргөн мэдүүлээд их хурлаар хилцсэн гэсэн үг. Тэнгүүд өнгөрсөн одоо 20-с 24 оны хооронд бол нэг удаагийн чуулган чи ажлын 75 хоног байгаа шүү дээ. Аа. За тэргээр бол нэг 50-аас 70 гаруй хуулийн төслийг ингээд чагсаачж байгаа юм. За энийг хилэлцэн гээд. Тэгэхээр тэр 50-аас 70 гаруй дээр нэмэх нь нөгөө нэг хууль зүйн өөр боломжууд байгаа. Жишээлбэл одоо тухайн чагсаалтанд багтаагүй байсан ч гэсэн засгаас одоо нийт аралтайгийн ороод ирвэл тэрийг бас ингээд хилцэж болно. Тэгээд нийт аралтай биш ч гэсэн улсын хурлын гишүүдэд одоо энэ төслийг ч юм уу ингээд хилцүүлье, засгийн газрын зүгээс хилцүүлье гэдэг тэгвэл хилцэх асуудлын дараа нэмж тусгаад ингээд хилцүүлж болдго юм блэ. Тэгэхээр яг Тэр нөгөө нэг талаа дээр нэг тусдаа судалгаа явуулсан байсан те. тий хөгжлийн эрх зүйн төв баха тийм судалгааны багийн зүгээс нийт аралтай горимн дээр бас ингээд нэлийн дэлгэрэнгүй судалгаа хийсэн мөлий. Тэрийг бас сонирхол нэлээд сонирхолтой хаа. Нэг яралтай гэдэг чинь бас л сонирхолтой төгсгөлтэй байгаа юм шүү те. Тийм тэгээд ер нь тэр судалгааны багийн юунаас тайлангаас харж байхад өнгөрсөн 4 жил бол нийт аралтайгаа бүр маш олон хуулиуд явсан мөлий. Тэгээд тэр хуулиудын дийлэнх нь бас нөгөө ковидын үед гарсан. Аа. Тэгээд нийт аралтай тэгээд нийт аралтай хуулиудын бас олон нь ингээ эдийн засагтай холбоотой хуулиуд байсан мөлий. Тэгээд одоо яг чуулган завсарлахын өмнө одоо өмнөх 24 оны тэр сүүлийн чуулган хаагдахын өмнө бүр амар хуулиуд баталсан шүү дээ. Аа. Тэгээд тэгсэн чинь тэн дээр бас айгүй чухал хуулиуд байгаа байхгүй юу? Жишээ нь одоо нийт аралтайгаар явцсан. Тэр нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төвжүүлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцуулах тухайг анхдагч хууль. Аа. Тэгсэн чинь энийг дагаад 26 хууль дагалдах нэмэлт өөрчлөлт оруулсан. Тэгсэн чинь энэ дээр нөгөө нэг такси үйлчилгээний одоо үйлчилгээг тийм хуулийн этгээд эрхлэн энтергээд Тэр өөрчлөлт нагуурч явсан юм уу те? тий энийг дагсан юм билээ. Зүг харин тийм одоо яг ингээд бид мэдгүй юм шиг гэрнээ ийм үйл батлагдж байна ангууд ард нь ингээд нэмэлт өөрчлөлтөөр ингээд 20 30 хувь шууд нэмэлт өөрчлөлтөөр ороод ирдэг тий. Эдгээр нь яг үнэхээр одоо судалгаан дээр үндэслэн байд юм болов уу байдгүй болов уу гэж дараагийн асуудал яригдчихл байгаа юм л та. Тэгээ нөгөө нийт аралтай гормоор хилцүүлэхээ одоо сул тал нь юу вэ гэхээр нөгөө хэд хэдэн судалгаануудыг нь шууд ингээд төтгөлзүүлцдэг. За нийт аралтай учраас энэ судалгаануудыг хийж амжихгүй. Тэгэхээр одоо хийхгүйгээр шууд барьж болно гэд хэлчихэж байгаа. Нэг яаралтайг яг бүр үүсгээд байгаа юм шүү дээ тий. Үнэхээр одоо заавал нэг судалгааг шаардлагагүй төвхөн хууль муулин ч гэдэг юм уу тий. Тэр мэрч гэдэг юм уу. За үнэхээр эдийн засгийн яралтай нөхцөл байдал үүсгэн байвал ч гэдэг юм уу тий. Тим зорилго байгаад үнэхээр хэрэгтэй шаардлага байхыг бол үүсэхгүй. Гэхдээ яг зүгээр энэ нэрэн доор гээд амар олон хууль зүгээр судалгаа шинжилгээгүй ингээд та нэг өөр эрх ашиг сонирхол ч юм уу мэдхгүй одоо ажилтнууд тэр хүний эрхийн олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах хууль бол үнэхээр энэ хэлэх үг олдохгүй энэ төр байлаа энэ төр. Тийм одоо хуулиуд ингээ явах бол үүсэхгүй байгаа байхгүй юу? Ер нь ингээ яваад байгаа тий. Угаас улаан цайм ингээ яваад байгаа байхгүй юу?
Харин тийм ер нь За. нийгмийн харилцаа их асуудалтай юм лээ. А тэгээд бас тэр одоо уламжилт мал аж ахуй тулгамдж буй өөр амьсгалаас шалтгаалсан сөрөг нөлөөллийг бууруулах тухай гэдэг энэ хуулийг ингээд 4 сарын 14-нд мэдүүлсэн байгаа байхгүй юу? 24 оны. Мгм. Тэнгүүдээ 4 сарын Мгм. 19-нд баталсан байгаа байхгүй юу? Тэгэхээр ингээ усыг хурлч гэсэн Мгм. хууль тогтоогч болохын хувьд ингээ хуулиудаа хилцэх ёстой шүү дээ гişүүд. Харин тий. Тэнгүү зүгээр нүдэ наал батлаад. Тэр мөр бас сонирхолтой харин ингээд хилцээд те тэн дээр Ахаа. нь гоё ингээд нэг дуруул сонсоод энэ тэндээс ингээ өөр өөр юм ярмаар байгаа байхгүй юу. Харин. Манай улсын хурлын гишүүдээс юу хаа одоо тэр хуулийн төсөлтөд төрүүлж танилцсан манилцсан те тэр Аа. нь болж байгаа байхгүй нэгэд өөрөөхөө аргументаа бэлтэн нэтер гэдэг юм байдаггүй байхаа миний бодлоор. Харин тийм заримдаа зүгээр ингээ автоматар конов дарна гэдэг шиг бэж иж бас магадгүй. Харин уул нь одоо яг нэг тэр болгоон дээр мэрэгсэн хүмүүс одоо байх ёстой шүү дээ ингээл Мм. олон талт тий. Манай улсыг хурлаж байгаа одоо тэгэл дуучин бүхөөс өсвөлэл тал талын л хүмүүс байгаа шүү дээ. Тэнгүүд одоо жишээлбэл тэр мал салтай холбоотой хэсэг дээр ингээд одоо хөдөө аж ахуй ч юм уу тий тэр чиглэлийн хүн амьтан байдаг бол тэрэн дээр ингээд санал онлоо хийлээ явж байгаа юм байна. Харин тий. Тэгээд тэр нөгөө нийт харалтай судалгааны багийн зүгээс танилцуулж байгаа зүйл нь болохоор гадаад улсуудад яг гоо ингээ нийт харалтай нөхцөл байдал угаасаа тулгарч болно. Одоо ковид мовид чиг те ялдч хуулаа гялс батлал гарахгүй бол нөгөө хууль нь хожимдох гээд байдаг ийм үе байж болно. Мгм. Хамгийн гол нь тэр улсууд яадаг вэ гэсэн чинь пост сүрвей хийдэг гинэ. Одоо нөгөө тухайн үйл маань ингээд ялдчгүй өмнөх судалгаагаа хийж чадаагүй нийт харалтай батлаа ингээ хэрэгжиж явж байгаа. Тэнгүүд за Мгм. одоо Араас энэ нь тий юм тий. араас нь хийдэг гинэ. Одоо яг энэ хуулиа ингээд бид нар яалтаа баталсан гэтэл энэ маань нөгөө бидний баталсан анхны зорилгод нийцч юу, ер нь хэр хэрэгжиж юу гэдгийг нөхөж судалгаа хийдэг. Тэнгүүд манай дээр тэгээд нөхөх судалгаанаас дутмаг. Мгм. Тий. А тэгээд тэр юун дээр бас нийтийн нийгэм форумын дээр зохион байгуулсан хэлцүүлэг дээр нэг улсын хурлын дараа хууль зүйн бодлогын зөвлөх гэдэг нэг хүн бас нэг олон улсын юу ярьж исэн судалгааны өрдөө. Тэгсэн чинь Аа за. ковид үед ер нь дэлхийд даяараа маш олон улсууд ингээд хууль батлах явц нь ингээд эрчимжээд тэр нөгөө Мгм. одоо тэр онцгой нөхцөл байдалтай тэмцэх зорилгоор эрчимсэн гинэ. Тийм нэг Мгм. давалгаа явсан юм байна. За одоо Мгм. яг тэр хуулиудтай холбоотой 2 дугаар давалгаа нь явж байгаа гинэ. Тэр нь яадаг давалгаа вэ гэсэн чинь нөгөө хуулиудаа хэрэгжилтийн үр дагавар хийдэг давалгаа нь явж байгаа гинэ. Зөв зөв. Тэгэхээр нэг иймэрхүү юм байсан. А тэгтээ одоо биш тэ энэ шинэ чуулга ихэлсэн чинь бүр айгүй сонио өөр юм ажиглагдаад эхэллээ. За. Одоо өмнө дурдсанчлаа өмнөх чуулган бол ингээд хэдэн хууль батлах вэ гэдэг нөгөө хэлцэг асуудлын тав дараал дээр маш олон хуулиудаа ингээд 50 70 малын хууль Оролцдог. ингээд оруулаад ирдэг. Тэгвэл чи одоогийн чуулган эсэргээр яваад эхэллээ. Жишээлбэл Айгуу цөөн тооны гэдэг. тий одоо энэ 25 оны хаврын ээлж чуулганаар хэлцэг асуудлын тухай гэдэг энэ сая 1 сард баталсан улсын хурлын тогтоол байгаа байхгүй юу? Мгм. Тэгсэн чинь энэ дээр ерөөсөө нэг 6 хууль тогтоомжийн төсөл бичсэн байгаа. Ямар Тэгээд гоё юм та. тэгсэн чинь энэ нөгөө нэг угаасаа төсвийн хүрээний мэдээлэл. За тэгээд нөгөө Аа. улсын хөгжлийн төлөвлөгөө өдөргээд яг ийм засгийн газрын өрийн удирдлагын стратеги энэ төргээд яг нөгөө нэг байдаг юмнууд. Тийм байна. Тэгээ суур угасаал байсан Тий. юмнууд байна Эднэр тий. бол угаасаа нөгөө бусад хууль заасан хугацааныхаа дагуу батлах хэрэгтэй. Тэнгүүт энээс өөр төсөл орж ирэхэргүй юм шиг ингээ биччихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр Мгм. одоо надад ингээд нэг хардлага байна. Ер нь тэр улсын хурлын бас тэр нөгөө зөвлөхийн танилцуулс даргын зөвлөхийн танилцуулснаар сая өнгөрсөн намар маш олон хуулиуд нийт харалтаагаар орж ирсэн гинэ. Одоо энэ Мм. 24 оны шинэ парламент маань бүр нийт харалтаагийн нөгөө тоо хэмжээ бүр нэмээд ороод ирсэн. Тэрвээ одоо дөнгөж тийм 6хан хууль тогтоомжийн төсөл яваад байгаа юм бол үлдсэний нь баг нэг яралтаар оруулах гэдэг юм уу яа. Харин яг тэгэх гээд байгаа юм шиг санагдаад байгаа. Тэгэхээр нийт харалтаагаар орж ирэх чинь тэгээд амар сөрөг үр дагавартай шүү дээ. Ямар судалгаагүй л орж ирээд байна гэсэн үг шүү дээ. Тий. Яг нь өөртөө нөгөө трэшолдын жоохон нэмэгдүүлсэн гэж хэлээд байгаа. Нөгөө яаж нэмэгдүүлсэн бэ гэхээр ингэж ингэдэг болж байгаа гэсэн одоо нийт алтаар хилцүүгүй юу гэдгийг чуулганы нийт хуралдаанд оролцох гишүүдийн 50 дээр нэмэх нэг үлээ. Ер нь олуулаа шийдэж Мгм. байгаа. Тэгэхээр яг нь нөгөө чуулган өөртөө бүр ирэхээр шийдэж байгаа гэж хэлж байгаа. Гэхдээ одоо энэ хилцэг асуудлын тов дараалал нь ийм бүрхэг ерөнхий орж ирэнгүүтээ энэ дээр орж ирээгүй чи ингээд шууд нийт алтаагаар ч юм уу эсвэл одоо явцын дунд оруулж ирэх гээд нь шүү дээ. Мгм. Тэгэхээр энэ яг одоо бид нар чи ард иргэд бол ингээд мэдээлэл Танилцах нээлттэй байх. боломж олохгүй байна тий. Тийм. Тэгээ бид нар ингээд төлөвлөх гээд байгаа шүү дээ. Одоо энийг харж байгаа. За энэ хавар жишээ нь одоо хуулийн этгээдэд хамааралтай компани хууль, арилжааны хууль, хөрөнгө оруулалтын хууль орж ирэх юм байна. За энэ дээр манайх саналуудаа ингэж бэлдээгээд тех боломж Энийг юусоо харж байхгүй ямар болчих. юм байна гэ тий. Тий. Тэгэхээр одоо энэ хавар юу ч орж ирж магадгүй гэж бодоод сууж яхаар байгаад байгаа байхгүй юу? Наачин гэхдээ ямар гонигтай юм бэ? 6хан төсөл бэлдснэ. Тэгээд бүхэл бүтэн одоо улсын хурал нэг
одоо улирлын чуулганаараа 6хан төсөл батлахгүй нь ойлгомжтой шүү дээ тийм Тий. биз дээ. Тэгээ 75 хоног Тийм. байгаа. Тэгээд биднэрт ингээд олон нийтэд амар тодорхойгүй байдал үүсгэж байгаа юм нэг юм байна. Тийм байна, тийм байна. Наа чин гэхдээ бас өмнө нь байгаагүй л практик байна. Тэгээ өмнө нь бол яг хөө тэгээд нэг 60 70 мал гээд бидаасаа хөлөд мөлөд бол ядаж оруулцдаг байсан юм биш үү ер нь. Тий. Тэг чи одоо бүр ингээ бүр бүрхэг болоод нөгөө практика бүр ингээ 360 180 ч юм уу ингээ эргүүлчихэж байгаа байхгүй юу? Ер нь бол өөртөөхөө практикийг ер нь бол хууль тогтоомжийн хуулиараа гэсэн төлөвлөгөөгөө батлах хэрэгтэй бүх юм оруулаад батлах хэрэгтэй байх л та. Тэнгүүд Тий. яг тэрийг бол бас өөртөө баримтлахгүй л юм гэсэн үг л байна та. Тэгээ яг нэгний аралтай одоо хилцэхтэр 50 дээр нэмэх нэг гэвэл манай одоо эрх барих нам чинь 50 дээр нэмэх нэг хангалттай байдтэй ер нь. Аха. Нөгөө тэр хилцүүлэг дээр хүмүүсийн шүүмжийн яг юм байсан. Одоо бид нар тийм өөр нөлөөтэй сөрөг хүчин гэж байхгүй байгаа. Тэгээ улсын хурлын нэг л нүртэй болсон те. Ингээл бөөндөө гар өрөвдөж юм уу тэгээд наад чинь яг үнэндээ тэр боддоор тийм ардчил гэдэг механизм байгаа мó гүм үү гэж хүмүүс шүүмжлээд байлээ. Аа. Тий. Тэгээд бас энэ дээр ингээд дахиад нэг шүүмжлэл байгаа. Маллаа нөгөө нэг хууль тогтоомжийг болсон бол хүнсэн чиглэл гэд байдаг шүү дээ тий. Аа. Одоо 4 жил ер нь засгийн газар 4 жил яг дангаараа ямар хуулийн төслүүдийг боловсруулж улсын Тийм хурлаар тийм тийм оруулах вэ тийм. гэд. Ахаа тэг ийм үйл нэмэлт өөрчлөлт оруулна энийг шинжилсэн найруулна гээл. Тий. Тэр яг Мгм. өнгөрсөн 4 жил дээр бол тийм нэг 153 хууль байсан юм билээ. Одоо Мгм. энэ 4 жил бас сая хавар тэрэд баталсан. Боловсрол хүнсэн Мгм. чиглэлээ. Тэгээд тэр нь бас яг тоогын сандгүй 130 идчихвэл бас айгүй өндөр. Мгм. Мгм. Тэнгүүд тэгэд хамгийн гол нь тэр боловсрол хүнсэн чиглэл дээр хизээ өргөн мэдүүлэхүйгээ огноод байдаг. Одоо Аа за. арилжааны хууль гингүүд 2025 онд за кампани гингүүд Мгм. 2027 онд гээд Мгм. тэгэхээр уул нэмжтэй хилцэг асуудлын тав дараалалд тэр үндсэн чиглэл хоёр уялдах хэрэгтэй харагдаад байгаа байхгүй юу? Тийм А- биш үү. Тэгээ тэн дотор Тий. байгаа хууль хэлцгээс тав дотор байх ёстой л болж орно юм тий. Тий. Тэгэхээр ингээд тэр угаасаа үндсэн чиглэл чинь тийм огноо хугацаатаа гараад ирсэн байхад тэрийг хилцэг асуудлын тав дараалалд оруулах байгаа байхгүй. Тэгэхээр одоо Тэр бүр хилцэн асуултын гайхалтай. тав дарааллыг гэхдээ одоо хууль санаачлагтаас за би энэ хуулийг тэдний үед өргөн барина энэ төр гэж оруулаад өгөх ёстой гэсэн үг үү те. Би ийм хууль боловсруулаад явж байгаа. Тэрийг тэдний үед өргөн барина. Ер нь бол манай хууль тогтоох ажиллагаачид ингэж явж байгаа. Гэхдээ хууль боловсруулагч маань хуулийн төслөө боловсруулна. Одоо санаачлах эрхтэй те. Ерөнхийлөгч байна, улсын хурлын гишүүн байна, засгийн газар байна. Бид нар бол хууль санаачлах эрхтэй болохоор ямар ч хуулийг ер нь санаачлаад боловсруулж болно. А гэхдээ одоо ямар ч гэдэг нь улаантай нэг амир хууль бариад орж ирэхгүй л ирдэг л дээ. За Аа. яг ер нь санаачлах хэрэгтэй. Аа. Тэнгүүд тэрийг одоо хилэлцээд дараагийн юун дээр нь өргөн барьчингууд нь тэр хилцэх товд нь ороод явах хэрэгтэй тий. Тий. Тэр яг нөгөө чиний хэлж байгаа одоо би ер нь энэ чуулганаар улсын хурлын гишүүнч засгийн газарч бай. Одоо би энэ эрх чуулганаар ер нь ийм хуулиуд ер өргөн мэдүүлэхэд төлөж байгаа гэдгээ одоо тийм саналаа өгөх зохицуулт нь чуулганы дэгийн хууль дээр байд юм билээ. Аа. Тэгэхээр хилцэг асуудлын тав дараалал чинь яг хуулийнхаа Бол дагуу тэгж тэгүүрээ гарах хэрэгтэй байх тийм. Харин тийм. Тэгэхээр одоо эдгээр яг юу бодоод ингээд оруулж ирэх байгаа нь бүр үнэхээр гайхалтай. Тэгээд юуг нь харахад тэр хууль тогтоомжийг боловсруулах хүнсэн чиглэлийн одоо яг хардаа сууж ийн л да. Тэнгүүд чинь одоо аа. энэ төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль муулийг ерөнхий сайд 24 онд багтаж өргөн мэдүүлэх ёстой байсан байгаа хөөхгүй. Аа. Одоо тэгээ 25 оноос төрийн албаны тухай хуулийг шинжилсэн найруулга, газрын багц хууль шинжилсэн найруулга гэдэр ингээ орох ёстой байгаад байгаа хөөхгүй. Тэгээ энийг ерөөсөө хилцэг асуудлын дараалтад оруулахгүй ингээ урахгүй л байгаад. Ядад засгийн газар өргөн барьсан ч юм уу эсвэл боловсруулж байгаа юунуудаа оруулмаар байна тий. Ядад Харин тий. засгийн газар ядаж биш их түн бүгд л оруулмаар байна. Манайхан бас ийм ухралт гарч байгаа юм байна, мэдээгүй юм байна. Харин тий. А тэгээд ер нь яагаад одоо ингээ манайх ингээд ер нь амар хуулиуд батлаад байгаа шүү дээ тий. Чи энэний шалтгааны Мгм. цаад шалтгаан нь юу гэж бодож байна? Одоо ингээд л амар хуулиуд батлаад өнгөрсөн 4 жилч тэр харж хахад. Одоо мэдгүй өнтер. А тэгээ энэний цаад шалтгааныг бас судалсан чи юу юм блэ? Одоо нөгөө 2019 онд үндсүүлийн нэмэлт өөрчлөлт болсон шүү дээ тий. Аха. Тийм тэгээд тэрэн дээр болохоор үндсүүлийн нэмэлт өөрчлөлт болсонтой холбоотой нөгөө үндсүүл заасан органик хуулиудыг маш ихээр угаасаа өөрчлөх төлөвлөгөө гарсан. Тэрэн дээр бол Тэрнэртэй холбоотой нэмэлт өөрчлөлт их ороод гэж үү? тийм юм тий зарим талаараа тийм юм блэ. Ааха. Одоо тэр 19 оны үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийг дагаад 31 хувьд өөрчлөлт оруулна гэдээ бүр нөгөө их хурлын тогтоол гарсан. Аа. Одоох нөгөө нэр том хуулиудаа л өөрчлөгдсөн шүү дээ. Тэгээ нөгөө төрийн болон орон нутгийн биш ээ. Монгол Тендер Улсын үлээ. хяналтын төсвийн тухай хууль мөлжийн өөрчлөгдөнгүүт тэрий чинь ишилсэн жумуу хууль байгаа гэдэг бүр. Тий.
Тэгээл шүүхийн тухай Мм. хууль мөл. Тэгээд яг энэ нь бас нэг шалтгаан нь. Тэгээд 2023 онд бас үндсүүлийг өөрчилсөн шүү дээ. Нөгөө 126 болгодог. Аа. Тий, энэ дээр Тэрнээ бол болохоор 7 мэдээгүй орж шүү. ирсэн бэлээ. Тий. Мм. Тэгээд тэнгууд угаасаа яг ийм том эрх зүйн шинжилэл ингээд хууль тогтоомжийн одоо юм юуг нэмэгдүүлсэн байгаа байхгүй эрчимжилтийг. Тийм байна те. Тэгээд одоо тэгэхээр өнгөрсөн 4 жил тэгвэл тэр үндсүүлийн нэмэлт өөрчлөлтүүдийг хангах хуулиуд батлагдсан юм бол одоо тэр давалгаа араа саарах юм биш үү гэд нэг тийм хүлээлт байсан чинь бас үгүй юм шиг харагдаад байгаа. Мм. Яагаад тэгэхээр одоо саяны парламент чинь ингээл байгууллагдаал 3 төгөлдөр гээл одоо юу зорилго тавилаа шүү дээ. Мм. Тэгснээр бүр нөгөө Тэрнээ хоо үрээ юм. тий тэгэнгүүтээ тэрний хүрээнд бүр 54 ажлын хэсэг байгуулсан. Аа тийш тий 54 илүү 57 илүү 54 юу? Тийм баха нэг 54 билүү 52. А 54 юм Ажил байна. бол ажлын хэсэг дагуулсан. Тэгээд баг тэр болгоно нь баг нэг хууль санаачлах гэдэг юм уу яах гэдэг тий. Тий бүр яг тэгж ойлгогдоод байгаа. Угаасаа бүр ингээ нэг сэдв өгөө байгуулсан мэл шүү дээ. Тэр сэдв, энэ сэдв гэл ингээл шал өөр өөр. Зарим нь яг уу зарим хууль нэмэлт өөрчлөлт орлоготой холбоотой юм шиг байгаа. Зарим нь шинжилснээр орлого юм шиг байгаа. Зарим нь бүр яг ингээд анхдагч хууль батлах юм шиг байгаа. Тэр миний бодлоор нэг ажлын хэсэг байгуулагдсан чинь ажлын хэсэг болгоо нийгэмтэй арга гарч ирэл гэж боддог баг. Жишээлбэл нөгөө лодо самбуу, гишүүн лодо самбуу энэ төр ахалсан байлуу та. Хэвлэл Аа. мэдээлэл хэрэгжүүлэх хууль гэж сайн нэг хэсэг төсөл нь яваа шууралах шиг байсан. Тэр мэржээлүүл яг энэ 54 ажлын хэсэг чинь нэг нь байсан байгаа байхгүй юу? Харин Тэгэхээр тэр 54 ажлын хэсэг болгон ямар нэг төсөлтэй гарч ирэх амбицтай л явж байгаа гэж таарах байх тий. харин тий. Тэгээд яг нөгөө эхнээсээ бас гарч ирж байгаа юм билээ л дээ. Одоо энэ 54-ийн чинь нэг нь тэр хууль тогтоомжийн тухай хуулийг боловсруулах ажлын хэсэг. Тэгээд Аа. тэр бүр хууль тогтоомжийн тухай хуульд одоо нэмэлт өөрчлөлт оруулах төслөө бэлтгэсэн. Тэгээд улсын хурлд өргөн мэдүүлсэн билээ. Гэхдээ тийм Тэр юм бол гэхдээ тэр нь ягаад энэ нөгөө төлөвлөгөөнд байхгүй байгаа вэ? Хилэлцэх асуудлын харин талаас тийм тий. тэр нь сонирн байгаад. Харин тий. Тэгээд одоо хавны чуулганаар ер нь хилцэх байгаа гэж ингээ яриад байгаа байхгүй юу? Одоо тэр дид ажлын хэсэгт байгаа хүмүүс тухайлбал Аа. тэгээд тэр нь ингээ төлөвлөгөөнд орохгүй байгаа. Тэгэхээр ингээл айгуу сонио бас. Тэр төлөвлөгөөг нь юу н гаргаж ирж ярмаар л асуудал байна да. Манай ярьдаг хүмүүс маань. Тэгэхээр одоо ингээд ер нь нөгөө эрх зүйн шинжилэл бол одоо ингээд бас ахаал ер нь ингээ үргэлжлэх юм байна. Энэ давлгаа бол ингээд эрттэй явах юм байна л гэж ер нь Энэ дүгнэж парламентын болохоор батлах одоо хуулийн тоо бол буухгүй байл гэсэн үг юм биш үү те? тий. Тэгээ эдгээр чинь бас нэг ингэж яриад байгаа шүү дээ. Одоо хуулиар зохицуулах хэрэгтэй байсан харилцааг журмаар зохицуулаад байгаа учраас журмын зохицуултыг буцаж хууль руу нь оруулна гэд. Аа. Тий. Тэгэхээр ингээд эднэрийн хийх ажил бол айгүй их байгаа. Тэгэхээр нэг иймэрхүү ер нь нэг хууль тогтоомжийн тоомоо бол нэг иймэрхүү байдалтай харагдаж байгаа. А тэгээд нэр бас одоо өнгөрсөн 4 жилийн хуулиудыг ерөнхий байдлаар харахад хуулийн төсөл чинь нэг төрлүүдтэй шүү дээ тий. Тийм нэг анхдагч би юу гэдэг нэмэлт өөрчлөлт мөрчлөлт ингээд өө шинжилсэн арилга энэ төр гэдэг үү? Тий. Яг чиний одоо бодлоор аль хуулийн төслийн төрөлд давмгайлсан гэж бодож байна? А бодвол нэмэлт өөрчлөлт л үү дээ. Аха нэмэлт өөрчлөлт нийт санаачилсан хуулийн төсний 45% нь нэмэлт өөрчлөлт хийдэм билээ. Ааха. Тийм тэгээд хамгийн сонирхолтой нь анхдагч хууль шинжилсэн хариулга 2 айгүй ойролцоо 26 28% харьцаатай байд юм лээ. Тэгэхээр Гэхдээ анхдагч бол бас тийм их батлагддаг юм бах та тий. харин тий тэгээ анхдагч хууль чинь хамгийн гол нь нийгмийн харилцааг шинээр эрх зүйгээр зохицуулж байгаа гэсэн үг шүү дээ тий. Харин тий. Аа. Тий. Тэгэхээр ингээ манай улсад яг нөгөө эрх зүйн шинжилэл өрнөд байна гэдэг нь яг ингээ харагдаад байгаа хэрэг. Шинээр ингээ нийгмийн харилцааг эрх зүйгээр шинжилсэн найруулгын дайны тийм анхдагч хуулиуд гарч ирж байгаа юм билээ. Яг гоо миний одоо 20 өнгөрсөн парламентын санджаахан анхдагч хөлөө гэх юм бол жишээлбэл нөгөө нэг юу л байна л та. Хүртэл хөрөнгө үйлчлэг үзүүлэгчийн тухай хууль, кибер аюулгүй байлын тухай хууль мөлөлөх анхдагч хөлүүд байсан шүү дээ. Аа. Нөгөө хүний хувийн мэдээлэл хамгаалагчийн хувийн нууцын тухай хуулийн шинжилсэн найруулга болж орж ирсэн үү? За тунгуудын нийтийн мэдээллийн ил тод байлын тухай хууль ч гэсэн шинжилсэн найруулга болж орж ирсэн санагдаад ах юм. Яг гоо иймэрхүү хуулиуд бас санаад байгаа хгүй. Эдгээр чинь бол ингээд зах зээлд те а ер нь бол ингээд яг ингээ хэрэглэгдээд байгаа хуулиуд бусад одоо хэр хэмжээний анхдагч хууль батлагдсан бэ гэдэг дээр бас сайн санахгүй л байна л та ер нь тий. Тэгэхээр бас Аха. хэр хэмжээний үнэхээр нийгмийн харилцааг тогтоолох шаардлагатай байсан юм уу шаардлагагүйсэн юм уу гэдэг асуудал гарч ирэх баг л та бас. Харин тий. А тэгээд хууль санаачлагчаар нь бас нөгөө санаачилсан хуулийн төслийг хувьчилж харсан юм. Тэрэн дээр чиний одоо таамаглал ямар байгаа вэ? Аль хууль санаачлагч хамгийн их одоо өргөн мэдүүлдэг, боловсруулдаг ч юм уу? А бодвол улсын хурлын гишүүд л байгаа ах та. Тэгээд засгийн газар орж ирэхгүй. Тэгээд
ерөнхийлөгч гэхдээ одоо сүүлд ямар хууль санаачилсан юм бол доо. Манай хөрөлсөх ерөнхийлөгчөр нь ямар хууль санаачилсан юм бол доо. А тэр бол айгүй бас сонирхолтой үзүүлэлт юм лээ. Хамгийн их нь улсын хурлын гишүүд биш, засгийн газар байт юм лээ. Өө тийм үү? Тий, нийт хуулийн төслийн 54% засгийн газар санаачилт юм лээ. Тэгсэн чинь Өө за. гэтээ айгүй сонирхолтой. Одоо энэ хууль тогтоомжийг боловсруулах үндсэн чиглэл байна шүү дээ. Аа. Энэ дээр тусгагдсан хуулийн төслийг угаасаа боловсруулах сорын ганц этгээдэн засгийн газар. Тэгээ яагаад засгийн газар ер нь ийм хууль боловсруулах хэрэгтэй байт юм бэ гэсэн чинь засгийн газар чинь нэг улсын хөгжлийн бодлогыг ингээд зохион байгуулалтын хэрэгжилтийг хангад нь штэ. Аа. Тэгэхээр тэр агуулгаараа яг энэ нийгмийн үнцэн харилцаа зохицуулж байгаа бүх хуулиудаа баг засгийн газар ганцаараа ингэж баздیں۔ Бэлээ гэж харагдсан. Одоо ер нь суурь хөлөөд юм чийлэл газрын хууль, тендерийн хууль муулаа гэсэн үг юм шүү дээ, тий. Тий. Тэгэд нөгөө юу яа гэм лээ. Угаасаа хууль тогтоомжийн тухай хуулиар одоо иргэний эрх шүүгүүд хэн шийдвэрлэх тухай, захиргааны эрх шүүгүүд хэн шийдвэрлэх тухай зэрэг суурь хуулиудаа бүр яг засгийн газарт өгсөн байт юм билээ. Яг засгийн газар Одоо санаачилсан гээд. тэрийг бол жишээлбэл яг хууль зүйн яам бол тэрийг жишээлбэл хариуцаад явах хэрэгтэй ч юм уу, тий. Засгийн газар Тий. тусаад тэгэхээр тийм тий. Аа. Тэгээ нөгөө хоёр одоо улсын хурлын гишүүд ерөнхийлөгч тийм хуулийн төсөл санаачлах эрх байхгүй. Жишээлбэл тий арилжааны хууль мөл дээр тэр нь засгийн газар дээр явж байгаа ер нь төслөнөөс. Тий. Хууль зүйн яам нэг ганц хоёр хилцүүлэг хийгээд ах шиг байсан. Тэгэхээр хууль зүйн яамн дээр явж байгаа гэсэн үг юм шүү дээ. Тий. Тэгэхээр дийлэнх ийм анхдагч хуульмал бол засгийн газрын юугаар боловсруулж гарч ирд юм лээ. А тэгээд ер нь нөгөө одоо их хурлын чуулганы дэгийн хууль эдэр дээр ер нь хууль санаачлагчдын санаачлах хуулийн хүрээг заагаад өгсөн. Тэнгүүд жишээ нь улсын хурлын чуулган дээгтэй холбоотой хуулийн төслийг бас зөвхөн улсын хурлын гишүүд санаачилт юм лээ. Аа. Тэрийн засгийн газар санаачилж болохгүй. Тэгээд Аа. ерөнхийлөгч бол бүр хумигдмал нөгөө үндсэн хуулиар нэг ийм асуудал гарсан шүү дээ. Манай ерөнхийлөгч чинь янз бүрийн хуулиуд санаачилж оруулж ирэнгүүтээ өөрийнхөө бүр эрхийг тэлээд байдаг юм байна гэд. Аа за. Тэгээд тэнгууд нөгөө 19 оны үндсүүлийн нэмэлт өөрчлөлт байгаа. Тэрийг нь хумих зорилгоор одоо ерөнхийлөгчд үндсэн хуулиар л бүрийн эрх олгоогүй бол нэмж бүрийн эрх авахгүй шүү гэж хязгаарлагдсан. Тий. Нэрээ Тэгэхээр тэгсэн нэгс нэрээ санчлаа хаа. тэгэхээр нөгөө ерөнхийлөгчийн санаачлах хуулийн төслийн тоо шууд эрс хумигдаад. Тийм ээ, тийм ээ. Тэгэхээр тоон бага байхаас ч угсаа аргагүй. Тийм. Тэгээд ерөнхийлөгч нийт санаачсан хуулийн төсөл 2% л эзэлж байгаа. Тэгээд 6 хуулийн төсөл санаачилсан юм билий. Тэрнийх нь 2 нь батлагдсан. Тэнгүүд нөгөө нэг батлагдсан нөгөө улс төрийн намын тухай хууль. Аа. Тэгээд яагаад тэр сайн батлагдаа гэхээр нөгөө нэг ерөнхийлөгч нэг ив нэгдлийг хангадаг субъект шүү дээ. За. Тэнгүүд нөгөө улс төрийн намын тухай хуулиар ер нь ив нэгдлийг хангадаг субъект болохын хувьд ерөнхийлөгч санаачилж батлуулсан юм байна гэж ойлгосон. Магадгүй үзэл баримтал дээр тийм юм битэн байж магадгүй юм тий. Бас харуул. Тэгвэл одоо ингээд нэг дамгаалж байгаа нам нь улс төрийн намын тухай хуулийг барьж аваа батлуулж гарч нэг тийм сонин шүү дээ. Дамгаалж байгаа нам нэг өөрийнхөө юунд хийсэн юм шиг. Нар үнэхээр яг хэр үнэхээр нөгөө дэвшсэн намаас хараад босвэ гэдэг бас л асуудалтай шүү дээ. Тэгэл ерөнхийдөө юунаас буунгуудаа эргээл тэр намаас нэр дэвшээсээ гişүм болтон кейсүүд бол гарч ирэл гад тээ. Тэр зүгээр яг ерөнхийлөгч байх хугацаанд одоо юу хараад бус мус те ингээд дундыг баримтлсан гэж байгаа ч гэсэн яг уу бас гүйл байдаг байх л та. Тэгээ тэр намаасаа л нэр дэвшээл гарч ирээл те. Тэр намаасаа л ингээд ажил карьер эхэлсэн хүмүүс байна. Тийм. Тэгэхээр тэр улс төрийн намын хууль бол харахад бол те. За хараад бас субъект баталсан юм шиг. Гэхдээ чанарын цаагаараа бол бас эргэлзээтэй л те. Харин Тэгээ их хурлын нэлээд удаан болж байна уу? харин одоо Тиймээс хүмүүс судалгааны гол юм ярьсангүй шүү дээ. харин тийм ярих юм айгүйх байна. Харин бид хууль тогтоомж явах бацаар агаал таарлаа да. Харин тий. Тэгээд нэр амар сонирхолтой юм харахад ингээ улсын хурлын гишүүдийн баталсан үйлдэл ингээ харж байгаа хгүй жигсаалтаар нь санаачлаад. Тэгсэн чинь ер нь тийм нэг нөхөө алгуур өгөх ч юм уу те санхүүгийн дэмжлэг үзүүлэх за үр төлбөрийг өршөөх гэдэр хуулийг бүр амар их баталт юм билээ улсын хурлын гишүүд. Ялангуяа манай улсын их хурлын гишүүд нөгөө юу юм шиг одоо ялангуяа 126 гишүүн төр болцсон болохоор нэг юмээс ингээ ялгарх гад ч юм уу те эсвэл ингээ дараагийн суулдаа бэлдээд нэг тийм юм санаачилдаг юм шиг надад ажиглагдаад байж тийм ингээд өөрийнхөө нэр хүндийг өсгөх зорилгоор те түнсэл тэр бол ингээд үнэхээр яг үндэ падны үнэхээр яг хэрэгтэй мүү хэрэггүй мүү те үнэхээр яг эдийн засаг хэмжих гэдэг юм уу эсвэл нэг инфляци өсгөх ч юм уу бид нар мэдгүй шүү дээ үнэхээр улаантай мөнгө нийлүүлэх хууль ч юм уу те тийм байвал одоо ингээл зүгээр яг л өөрөө л үлдээх гээд л нэг тийм юм санаачилдаг юм шиг санагддаг бас.
Харин тийм яг тийм жижигхэн нэг удаагийн торгуул алдангаас чөлөөлөж юм уу тиймэрхүү үйлдэлүүдийг бол гişүүд амар их санаачилсан юм билэ. Тэгэд засгийн газар болохоор одоо яг нөгөө чуулган хаахын өмнө штэ. Одоо яг сонгуулийн Мгм. өмнө амар их тийм нөгөө эдийн засагт амар мөнгө нийлүүлэх хуулиуд баталсан штэ. Тэр малчтын хошооны тухай мохоо хуулиуд бол бүр тэгэхээр ингээд хууль тогтоох ажиллагааны юм үеуд дээр амар сонь сонь үзэгдлүүд гарч байгаа байхгүй яг чуулган бүрээ их дуусахын өмнө бүр гişүүд тэгээ гişүүд Биш. ингээд Одоо нөгөө мгм. чиэр Нөгөө хууль тогтоохын одоо жишээлбэл ингээд яг парламент дуусахаас өмнө ийм үзэгдлүүд гардаг гэх тэнгүүд энэ дээрээс яг нөгөө төсөвтэй холбоотой нэг судалгаа гарсан юм а. Яг сонгуулийн жилтэй үеийн улсын төсөв, сонгуулийн жилгүй үеийн улсын төсөв гэх тэнгүүд ингээд сонгуулийн жилтэй үеийн улсын төсөв дээр хэд дахин нуурдаг. Ялангуяа эсвэл 2024 оны улсын төсөв бол өмнөх жилүүдийнхээс хамгийн өндөр бараг юу илээ хэд нугалсан байлаа да. Бүр ингээд амар өндөртэй гарч ирдэг юм харин бэлээ. тий. Амар сонир. Тэгэхээр хууль тогтоох ажиллагаа бүр тий амар улс төрийн зүйл юм шиг санагддаг болсон сүүлийн үед. Цэвэр хууль зүйн асуудал биш байгаа тоххой. Харин ч тэрийг одоо жоох ялгаж салгаал тэрэнд ач холбогдол өгдөг л баймаар энэ тийм манай гişүүд уул нь нөгөө манай гişүүд чинь нэг тийм ямар нэгэн бүтээж байгуулах гал энэ тэд нэг цэцэрлэг барьж өгөө л явах гээд яваад идэг. Тэр бол гэхдээ ерөөс улсын хурлын гишүүний ажил болно биш те. Тэр Тий. хүмүүс бол ингэ одоо Монгол улсын хууль тогтоох, эрх барих дээд байгууллагын хувьд одоо компаниуд нэг хувьтай эзэмшигчнэр л гэсэн үг шүү дээ те. Яг ингээ гол юм нь амар жижиг юмтай зөрүүлсэн үү энэ улсын парламент нэг. Хүмүүсийн хувьд зүгээр яг энэ хуулийн төслөө үнэхээр одоо ингээд одоо суур судалгаатай нийгэмдээ хэрэгтэй үнэн харилцаагаа зохицуулах тийм хуулийг барьж орж ирээд тэгээ тэн дээрээ гоё ингээд хэлэлцээд одоо мэтгэлцээ өрнөөд аргумент хэлээд болохгүй юм байл гасаад те яг тийм ажиллаа хийж явахгүй ингээл энд манай тэнд манай төрөг цэцэрлэг барьж өгмөр байна. Тим сургууль барьж өгмөр байна гэх тэр бол юм засгийн газар ажиллага байхгүй тий. Засгийн газар чинь одоо тэр Харин бол улс орныхоо бүтээн байгуулалт тэр төлөвлөгөө гаргаад өөрсдөө их ёстой шүү дээ. Энэ яамдууд маамдууд бол мгм. тэнгууд манай улсын илүү гişүүд яг хөө тийм санал хийлгэж гисэн зүгээр зөвхөн тим юмний төлөө ажилдаг. Тим юм хийчихвэл бараг болцсон юм шиг ийм ааш гаргадаг нь бас жоохон айгу онцгой санагддээ шүү дээ. Уул нь яг гоё үндсэн ажил нь бол хууль батлах тий хуулиа батлахтаа одоо жишээлбэл одоо гараад байгаа шиг юм асуудалгүй баймар байгаа байхгүй юу? Харин тий ер нь улсын хурлын гишүүдтэй яг хамааруулж ярих бас хид хідэн тийм нөгөө яг хууль санаачлагч тус бүрээр харсан юмнууд бас харагцсан. Аа. Тэгэхээр манай хууль тогтоох хаваар ер нь яг бид хэдэн бодол ийм л байна л да. Тэгээ бид чинь нөх төв буруу гэж яриад байгаа ш. Оюуко тэр өөрсдийнхөө бодлыг ярьж байгаа шүү. За тэгээд улсын хурлын гишүүдийн хувьд бол одоо санаачилсан хуулийн төслийн тоогоор 2 дугаарт орж байгаа нэг 40% нийт хуулийн төслийн нэг 56%-ийг нь бол засгийн газар. Тэгээд улсын хурлын гишүүд 44% санаачилсан. Гэхдээ улсын хурлын гишүүд айгүй инээдтэй. Ер нь бол нэг хуулийн төслийн төрлөөр хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төслийг илүү санаачилт юм байлээ. Аа. Тэгэхээр нөгөө нэг улсын хурлын гишүүд чинь бас чадвах нь одоо засгийн газар эдэртэй харьцуулбал бас сул юм байлээ л дээ. Одоо ард нь тийм нөгөө судалгааны баг гэж байдаггүй ч юм уу те. Аа. Тэнгүүд нөгөө сэнчилсэн найруулга анхдаж хуулийн төсөл болоод одоо нөгөө бүр ингээд нийгмийн суурь харилцааг зохицуулж байгаа том хуулийн төслийг бол улсын хурлын гишүүн дангаараа ч юм уу санаачлах гэхээр айгүй хүнддээд байдаг юм шиг байгаа юм. Аа, тийм болохоор дийлэгтэй нэмэлт өөрчлөлтөл одоо боловсруу санаачилдаг гэсэн үг юм биш үү те? Тий. Тэгээд анхдаж хуулийн төсөл ч юм уу санаачлахаар болвол тэр нь их цомхон. Аа. Тийм байт юм лээ. Тэгээд яг шинжилсэн найруулга чинь одоо яг нөгөө их хурлын чуулганы дэгийн хууль бол одоо заавал улсын хурл яах санаачлах ёстой. Их хурлын тухай хууль мөлийг тэнгууд энийг санаачилсан юу гишүүд бол санаачилж боловсруулаад батлагдсан байгаа. Тэгээ энэ хуулиудыг харахаар нөгөө өмнөх хуулиасаа хэрэг өөрчлөлт оруулах гэхээр айгүй бага өөрчлөлт оруулсан байгаа байхгүй юу? Аа. Тэгээ шинжилсэн найруулга гэдэг нэртэй боловч бас анхдагч юу нэмэлт өөрчлөлт юм шиг. Зөв зөв уул нь тэр чинь нөгөө хууль тогтоомжийн тухай дээр хөв байдаг үсттэй. Тэрнээс Тий. дэдүү дээш хувь шинжилүүл тийм болно гээд. Тийм. Тэгээ дэгийн Шинжилгээ хууль хариуцлагыг мөлийг нэмэлтээ оруулмаар байсан юм болов уу? харин тийм л юм шиг байна. Дэгийн хууль эдрийг яг харьцуулах харангууд өөрчлөлт нь айгүй цөөхөн. Яг бүр Аа. үндсээр нь өөрчлөлтсөн юм бол бас байдгүй мөлий. Тэгээд нөгөө анхдагч хуйлууд нь бол санаачилсан тохиолдол цөөн байгаа. Гэхдээ тэр нь айгүй товчхон. Одоо яг нөгөө торгуул алдангаас нэг удаа чөлөөлөх тухай ч юм уу те нэг 3 заалтмалтай хуйлууд ч юм уу айгүй санаачилт юм билий. Зөв зөв. Тий. Тэрийгтэй яг нөгөө ингэж нэг бүрслээ харж байгааг болохоор бас айгүй сонирхолтой санагдаж байна. Манай сонсогч нарт маань бас айгүй сонирхолтой байгаа хаа. Тэр нь ингээд яг нарийн харуул айгүй тийм инээд зарим бүр үнэхээр инээдтэй юмнууд
байт юм лээ. Тэгээд тэгтээ гişүүд дээр бүр одоо хамгийн ноцтой асуудал нь юу вэ гэхээр одоо энэ улсын хурлын гишүүн гэдэг чинь бол хууль тогтоогч шүү дээ тий. Тий, тий. Тэнгүүд яг одоо хуулийн төслийн бүрдүүлбэр талаасаа ч тэр олон нийтийн саналыг авах талаасаа ч тэр ингээ хамгийн доогуур үзүүлэлттэйсэн. Хууль улсын хурлын гишүүд үү? Тий, одоо ерөнхийлөгч засгийн газар хоёроос доогуур. Одоо Одоо олон нийтээр хилдүүлэхтэй гэсэн үг юм шүү дээ, тий. тий. Тэгээ хуулийн төслийн нөгөө баримт бичгийг боловсруулад одоо нийтэд ил тод байршуулахдаа хамгийн муу зүйлттэй. Оо ямар мяа юм бэ, тий. Тий. Тэгэхээр ингээ хууль тогтоох нөгөө бүр мэрэгсэн этгээд маань өөрөө бүр ингээд хууль яг боловсруулах ажиллагаан дээр хамгийн муу нь болж тараад байгаа байхгүй юу? Тийм ээ, уул нь одоо улсын хурлын гишүүний одоо гол ажил чинь харин сая дурдсанчлан одоо хууль байх ёстой шүү дээ, тий. Тий. Тэгээ практик шалтгааныг яг ингээ аваад үзэхээр засгийн газрын энэ төр чи одоо бас ардаа бүтцтэй те яамны хууль зүйн нэгж ч юм ингээ ажиллаж идэг. Тэгмэд улсын хурлын Яг гишүүн нэг нөгөө улсын хурлд чинь одоо нөгөө ло форум биш ээ. Парламент форум мором болов. Ди тий. парламент эдэргээд одоо бүр зөндөө суугтай болсон мэт дээ. Тий. Тэрний хамт миний бодлоор улсын хурлын хамгийн газар ч юм уу бас нэг ажиллаж байгаа уул нь нэг тийм одоо юу баг энэ субъект бол байгаа байж л байгаа ах тий. Харин тий. Тэгэхээр яг тэр жоохон баазынхан чадвах сул юм уу эсвэл одоо нэмэгдүүлэх шаардлагатай ч юм уу улсын хурлын гишүүд ингээ бусдаасаа жоохон муу юм бэлээ. Аа. Муухай тий. Гэтэ яг энэ манай шинэ гишүүд манаас гайгүй байж бас магадгүй. Тэгсэн чинь засгийн газар дээр бас нэг бас амар сонирхолтой юм ажиглагдсан. Одоо саянаас хойш нөгөө яриад байгаа үндсэн чиглэл нь штэ. Аха. Ер нь тэр чиглэлийг бол хуучин одоо өнгөрсөн парламентын хугацаанд бол нөгөө тэр чиглэлийг улсын хурал батдаг гэсэн мөлий тогтоолоор Аа. засгийн газар ер нь бол ингээд чиглэл дээр хууль тогтоомжийн жагсаалтаа тусгаад өгчүн төслөө тэнгууд их хурал эцлээ батлна. Одоо сая шинэ дэгийн үйлмэлээр бол засгийн газар өөрөө батлах хэрэгтэй болсон юм лээ. Тэгээд яг цаас Засгийн газрын депутатаар өөрсдөө баталсан гэсэн үг юм уу тий? тий. Яг гоо цаад санаа нь юу вэ гэхээр ер нь тэр үндсэн чиглэл гэдэг бол ерөөсөө засгийн газрын өөрийнх нь л баримт бичиг байгаад байгаа. Тэгэхээр ер нь засгийн газар тэрэн дээр тусгаж хуулиудаа л боловсруулна, батлуулж авна л гэдэг одоо өөрийнх нь мишн гэсэн үг шүү дээ 4 жилийн хугацаанд. Аа. Тэгсэн чинь өнгөрсөн 4 жилийн хугацаанд дээр тэр нөгөө өнгөрсөн 4 жил үйлчилж байсан чиглэлийнх нь чиглэлд нь мониторинг хийгээд үзсэн байхгүй юу? Аа. Тэгээ 158 гаруй хуулиудаас ер нь хэдийг нь засгийн газар боловсруулад батлуулж чадж вэ гэдгийг харсан чинь 30% таа. Аа. Тэгэхээр засгийн газар ч одоо тэрийгэл барьж тэрийгэл боловсруулж баталгуулахын төлөө явах хэрэгтэй газар шүү дээ тий. Тэгээд Очиж ихээр жоохон муу сонсогдож чинь тий бас ер нь. тий. Тэнгүүд хамгийн сонирхолтой нь заяа. Засгийн газар эсэргээрээ тэр үндсэн чиглэлдээ тусгаагүй маш олон хуулиудыг санаачилж батлуулсан байгаа байхгүй юу? Зөв зөв. Аа. Тэгэхээр тэр нэг үндсэн чиглэлийг засгийн газар ер нь хэр ингээ оновчтой тодорхойлж байгаа вэ гэдгийг ингээ асуултын тэмдэг үүсгэж байгаа. Тийм байна, тийм байна. Тэгээ тэрнээс гадна илүү их хувь санаачлаа. Тэр төлөвлөгөөнийхөө түн 30%-тэй ер нь бол ажлын гүйцэтгэлийн 30%-тай л барьна гэсэн үг шүү дээ. Ер нь л төлөвлөгөөнийхөө. Тийм бид нэрээд ажиллаад өгнөг болвол. Тийм тэгэхээр засгийн газар ингээд бүр хуулийн одоо үндсэн чиглэл ингээд суурийг ингээд барьж байгаа жолоодж байгаа газар үежээж ингээд буруу жолоод яваад байгаа байхгүй. Эндээс л тэгвэл одоо ярих асуулт бүр өчнөө л байгаа юм байна да ингээд. Харин тий. Тэр Манай малаад подкаст бол дуусахгүй юм байна тий. харин тий. Тэгээд яг энэ яриад байгаа юмнууд маань нөгөө нэг тэр хилцүүлгийн үеэр баг дурддагдсан. Тийм юмнууд илүү нөгөө цаанаа яг ямар юм сонирхолтой юмнууд болоод байгаа гэдгийг илүү дэлгэж ярьж Бас байгаа ярьж амжаагүй бах тий. тий. Яг тэрэн дээр бол бид илүү нөгөө тоон үзүүлэлттэй статистикуудаа яриа явцсан. Тэгээ одоо энэ дугаар дээр бол тэн дээр яригдсан юмудаа энэ дугаар дээр ер нь бахан яриа явчих нэг ярихгүй ч байсан бас болохоор л харагдаж байна. Марла чи Хан үндсэн юг сонсвол форуми мас гаргасан оюуког орсон дугаарыг сонсохгүй харин тий. тийм нэг дугаар байгаа. Марла чи ер нь ингээд хуулийн төсөлд ямар нэгэн байдлаар санал өгч исэн ч юм уу хуулийг хилцүүлэх сууж исэн тийм юунууд туршлагууд хэр байгаа вэ? За ер нь өстой ховор ах шүү. Гэтэ нөгөө санал өгчээсэн гэвэл тийм юм. Өгчээсэн саналуудыг ер нь нэгтгэж мэгтгэж өгчээсэн кейс бол байна. Түүнээс би ийм санал гаргаж ийн гэж одоо өөрөөрөө гаргаагүй гэх юм уу ажлынхаа өмнөөс гэх юм уу тий. Mesela би ийм санал өгч ийн гэж хуваараа өгсөн тохиолдол нь бол байхгүй хаа. Одоо тэр ажлынхаа шугамар өгж байхад ер нь ингээ ямар шүү ер нь тэр экспириенс чи ямар байсан бэ?
Тэр бол яг хөө зүгээр тэгэл нөгөө нэг тэр санал авч исэн яам руу нь ер нь явуулгаад алтан бичгээр явуулгаад л орхиж байсан гэх юм уу? Аха. Одоо энэ тэндээс нэгтгсэн саналуудаа түнгүүд тэр нэгтгэж байгаа санал нь ямар байгаа гэх юм бол тэр одоо субъект өөрийнх нь эрх ашигыг хүндэж байгаа зохицуулалтын дээр л санал өгж байгаа шүү дээ тий ийм Аха. болмоор байна гэд. Тийм тэд нар тэгээ нэгдэх үе байна, нэгдэхгүй үе байна гэж яг янз янзын тийм саналуудыг тэгж явуулж байсан. Нөгөө санал давсгагдсан байдлыг мониторинг хийж үзчихсэн үү? Тэрийг бол хийгээгүй. Гэтэ Аха. ер нь бол дараа нь ярилцахад ер нь ингээд тэр одоо тэр үед нэгтгэж өгчээсэн санал бол харьцангуй ингээд ерөнхий саналуд байсан болохоор Аа. а миний санаж байгаагаар тусдан байсан гэж хэлжсэн санагдаад байна. Гэтэ ингээд нэг Зөв хоёр зөв. тогтсон дээр ч юм уу. Аха. Зөв зөв. Гэтэ бас Мгм. нөгөө 100% тусгагдана гэж байхгүй л дээ тий. Тийм 100% тусгагдана гэж бол байхгүй л ах. Тэндээс яг үнэн бол нэг хоёрын л авал гэхээс те. Аха. Тэд зөв зөв. Яг Миний бид хувьд ямар экспириенстэй байна. миний хувьд болохоор нөгөө нэг яг хуулийн этгээдэд компанид ажиллаж байгаа болохоор ер нь бас нөгөө бизнес хамааралтай хуулийн төслүүдэд хаяа хаяа санал өгдөг. Тэнгүү Аа. тэгэл ер нь амар инээдтэй одоо нөгөө хуулийн төслийн баримт бичгүүдийн бүрдүүлбэр амар дутуу байдаг. Жишээлбэл тэгээд Мгм. Мгм. тэгээд нөгөө нэг одоо хуулийн төсөл чинь баахан баримт бичиг байгаа шүү дээ. Тэгээ үзэл баримтлал, танилцуулга, хэрэгцээ шаардлагын Тийш танах дээ яг судалгаа дутуу. гэдэргээд Аа. тэнгууд Мгм. миний одоо туршлагаас харахад тэр ингээ зарим хуулийн төслүүдийн ингээд юунууд нь агуулга нь амар давхцсан байдаг. Одоо үзэл баримтлал дээр бичсэн юм а яг танилцуулга дээр бичиж байгаа ч юм уу те. Тэгдэж тий. Дүнгүүтээ зүгээр баг танилцуулга дээрээ дэлгэрэнгүй танилцуулах ч илүү гингүүтээ зүгээр бүлгүүдээ бичснээ зүгээр эргээл үзэл баримтлал нь явдаг ч юм уу те. Ер нь амар Тий. хэлбэрийн те ер нь. Тэгээ нөгөө чанар нь амар суул тэгээл нэг юма тавтаа очсон. Тэгээ бүр ингээ яг бүр асуулт гарч байгаа байхгүй юу? Энэ залтыг яагаад оруулаад ирвэ гэд харахаар тэрнтэй холбоотой юу ч байхгүй. Сая Аа. сая нөгөө яг тийм юун дээр гарсан хууль тогтоомжийн тухай хуулийн тэр нэг төсөл одоо сая их хурл өргөн мэдүүлэгдсэн байна гэдэг цааш тэрэн дээр яг нэг тийм юм гарсан. Тэн дээр Аха. ингэж байгаа юм билээ. Одоо нөгөө засгийн газарт чинь яг өөрт нь онцгой яриалт нь иргэний процесс, захиргааны процесс хуулийг шинжилсэн хариулаад тэр босруулах эрхийг өгсөн байгаа шүү дээ. Тэгсэн Мгм. чинь одоогийн хууль тогтоомжийн тэр төсөл дээр юу гэж юм гэхэлэр энэ бол ингээд засгийн газарт ганцаардд нь өгсөн байна. Энийг одоо бусад хууль санаачлагч нарт өгмөр байна гэж байгаа байхгүй юу? Санаа нь улсын хурлын гишүүн ч гэсэн иргэний процесс хуульд нэмэлт өөрчлөлт оруулах ч юм уу шинжлэх хариулгыг улсын хурлын гишүүн санаачилмаар байна. Иргэн захиргаа хоёрыг гээд. Тим юм хэрэг явах юм бол баг нэлээ ус төрчих واخа тий яг Харин тий. танад бол шүүхийн процесс руу орж ирээд Нацгийн хурлын гишүүд бол бас л гоё хүмүүс шүү дээ тийм болохоор. Харин тий. Тэгээ хамгийн амарын заяа. Окей, ингээ хууль санаачлах эрхэд өөрчлөлт оруулах чад зарчмын том өөрчлөлт юм байна тий. Тэгээ би яагаад гэдгийг нь харж байхгүй Мгм. байгаа байхгүй. Тэг яагаад гэдэг Зүгээр л хариултаа оруулмаар байна. тий. Аха. Тэг яагаад гэдэг хариултаа жишээ нь ингээ авч чадаагүй. Нэг ийм юмнууд айгүй их Зүгээр би ормоор байна гэдэг. Аа. тий. Ийм юмнууд айгүй их байт юм лээ. Чамд одоо ингээд хуулийн төсөл олоход юу хэр амархан байдаг вэ? Одоо ингээд ямар нэг хуулийн төсөл явж байгаа юм байна за тэрийг хайж олъё. Эсвэл 2 жилийн өмнө явсан юм байна гэд олоход. Эсвэл янз янз санагдчих шүү дээ. Уулын тэр нөгөө ди парламент, форум цэг, парламент цэг юм юм ч үлээ. Мм. Тэндээс хайж үзэхэд би бол уулын гайгүй өмнө нь одоо ойтон мойтон багтаа эсвэл ажиллаж байхдаа өмнө нь өвөр газар энэ төр ажиллаж байхдаа авлаад идэв гэсэн. Одоо 2022 онд миний санаж байгаагаар төсөлний гайгүй байгаад идэв санагдаад байгаа байхгүй юу? Одоо ковидын хуулийн юм уу гэсэн төсөл мөслөн ч гэсэн батныхын дараа явжсэн төсөл нь орсон байдаг үлээ дээ. Хэдэнд яг өргөн барьсан ч юм уу те. Мм. Тэнгүүд одоо ингээд тайхаар сонирс олдоход болцсон байл шүү дээ. Аа зөв зөв. Одоо өнгөрсөнд байсан төслүүдийг гэсэн үг шүү дээ. Өнгөрсөнд байсан ч тэр одоо Одоо яг уу явж байгаа ч одоо яг уу аха. явж байгаа нь татврын багц төлөлийн төсөл мөсөл бол яг ингээд боловсруулж байгаа сангийн амныхаа сайт майтан дээр бол яг бэйж ил байгаа юм л да. Мм. Тэгэнгүүт зарим одоо яг улсын хурлын гишүүдийн одоо яриад байгаа санаачилсан тий тэр төсөл мөсөл нь бол яг форум парламент дээр байхгүй байх ч юм уу. Мгм. Ди парламент гэ одоо тэр хэд бол тэндээс л тэнд л байршуулаад тэгэл олон нийтэд иргэд ингээ харах боломжтой байх ёстой шүү дээ. Тэр чи одоо засгийн Мгм. газрын нэгж биш учраас тэнгуүтэй тэндээ байхгүй л байгаа юм шиг санагдсан. Ер нь бол би сүүл тайж үзгээд орлоогүй төсөл маш их гарч ирсэн. Зөв зөв. Одоо бидний манай судалгаан дээр нөгөө нэг ер нь төслийн баримт бичгийн бүрдүүлбэрийг ер нь үзэхгүй юу? Аа. Тэгсэн чинь нөгөө төслийн баримт санаа нь бол одоо төслийн баримт бүгд бүрэн болсны дараа олон нийтэд хилцүүл хийж байгаа шүү дээ тий. Аа. Тэнгүүд тэр
Цаад одоо А чи нэг ярьж яг энэ хэсгээ ярихаас өмнө олон нийтийн хилцүүлэгээ хизээ хийх ёстой юм гэдгийг нэрээ нэг ярьчих. за Одоо яг аха юу юм бэл хууль тогтоох ажиллагаа чинь бас айгүй ингээд дураараа забраагүй явдаг юм биш. Цаагаараа одоо юм мгм дэс дараалалтай. Тэгээд тэр дараалал яг мгм барих хэрэгтэй юм билий. мгм Тэнгүүд жишээлбэл одоо яг үйлчилж байгаа хууль маань асуудалтай байна гэж үзвэл хэрэгжилтийн үр дагаврын үнэлгээ хийн. мгм За үнэлгээнээс за энэ зохицуулалт нь үнэхээр болохгүй байгаа юм байна гингүүд хуулийн үзэл баримтлалаа боловсруулна. За энэ зохицуулалт мгм маань болохгүй байгаа учраас энэ зохицуулалтыг ер нь ингээд шийдвэрлэх шаардлагатай өөрчлөлт юм яваа байна. гэх Тий. тийм. Мгм Тэгээд нэг ийм зорилгод шийдвэрлэснээр ийм зорилгод хүрэх юм байна ч юм уу үзэл баримтлалаа боловсруулна. За үзэл баримтлалаа мгм боловсруулангуудаа хуулийн төслөө боловсруулна. Яг нөгөө үзэл баримтлалтаа уялдах хэрэгтэй тий. мгм Үзэл баримтлал дээр бичээгүй юм хуулийн төсөл дээр гинт одоо зарчмын юм гараад ирж бас болохгүй. мгм За тэгээд хуулийн төслөө ингээ боловсруулчлаа. Дараа нь яг ихлээр нөгөө боловсруулсан байгаа хуулийн төсөл дээр өөр нөлөөний үнэлгээ хийх юм билээ. За өөр нөлөөний үнэлгээ маань юу вэ гэхээр ер нь ирээдүг таамаглаж байгаа гэсэн. За энэ хууль маань хэрэгжлээ. Энийн зохицуулалт нь ямар одоо сорилттой тулгарч болзошгүй вэ гэд. Ер нь энэ одоо зохицуулалт нь үнэхээр хэрэгжиж чадахгүй юу гэдгийг ингээд судалдаг өөр нөлөөний үнэлгээгээр. Жишээ нь мгм жишээ нь одоо юу багтдаг вэ гэхээр жишээ нь энэ хуулийн төсөл маань ойлгомжтой байна уу? Тэгээ мгм хоёрдугаарт харилцан уялдаа гэдэг дээр жишээ нь бусад одоо холбогдох хууль тогтоомжтойгоо уялдаж гин үү гэдгийг хардаг. мгм Тэгэд эдгээрээр харж агаад за ойлгомжтой юм байна. За тэгээ уялдаатай хэрэгжих чадамжтай юм байна гэж тодорхойлд юм лээ. Хэрвээ мгм хэрвээ одоо өөр нөлөөний үнэлгээний дагуу за энэний зохицуулалт бол практикт хэрэгжихэд хүндрэлтэй хэрэгжих боломжгүй юм байна гэвэл хуулийн төслөө эргэж хараад за энэ мгм зохицуулалтыг яаж хэрэгжүүлж болох вэ? Яаж өөрчлөвлөх болох вэ гэдээ ингээд эргэж харддаг юм билээ л дээ. мгм Тэгээд хуулийн төсөл гарсны дараа бас яг өөр нөлөөтэйгээ хамт хийгддэг юм болохоор зардлын тооцоо. Тэнгүүд за зардлын тооцоо дээрээ одоо энэ хуулийн төсөл яг хэрэгцснээрээ иргэн хуулийн этгээд төрийн байгууллага 3-т ерөнхий хэмжээний зардал гарах нь вэ гэдгийг хардаг. За төрийн байгууллагын тухайд гэвэл одоо шинэ функц ороод ирвэл за хүний нөөцийн хувьд хэд хэдэн хүн шаардах юм байна. За баримт бичгийн хувьд мгм ч юм уу гэд хуулийн этгээд дээр бас ингээд одоо хөдөлмөрийн хууль бол бас амар захиргааны зардал нэмэгдүүлдэг ч дээ. тий Тэнгүүд одоо хөдөлмөрийн хуулийн тухайд ажлаас гарах мэдээллийг өгөхийн тулд хууль этгээд ийм зардал учрах юм байна. За уртын ээлжийн зохицуулалт хэрэгжүүлснээр рострын нэг ээлж нэмэгдэх юм байна. Одоо байгаа рострын зардлыг 1.5 дахин нэмэгдүүлэх юм байна ч гэдэг юм уу. Тэрийг зардлын тооцоогоор гаргаж ирэх ёстой. мгм Тэгээд яг өөр нөлөөний үнэлгээ зардлагын тооцоо хоёрыг харж агаад за энэ төсөл маань үнэхээр болохоор байна уу болохооргүй байна уу гэдгийг харж агаад болохооргүй юмнууд байвал төслөө ахиж сайжруулах ёстой. мгм За үнэхээр болох юм байна гэвэл ингээд энэ бүх баримтчгуудыгаа багцлаад олон нийтийн хилцүүлэг хийх хэрэгтэй юм билээ. олон нийтийн хилцүүлэг бол бүх судалгаа шинжилгээ явсны дараа хийгдэж штэ тий. Тий. Тэгэхээр Хүмүүс нөгөө тэрнтэй танилцаа санал өгөх хэрэгтэй болохоор тий. Тэгэхээр яг наадах чинь үнэн байгаад байгаа юм. Одоо яг би ингээ хуулийн төсөл дангаар нь хараад бол надад нэмэргүй. Би ингээ үзэл баримталтай, зардлын тооцоотой байна, хэрэгцээ шаардлагын тандантай байна, хэрэгжилтийн үр дагаврын үнэлгээд нь хармаар байгаа байхгүй юу? мгм Тэгээ тэгжээж илүү ингээд за энэ хэрэгцээнээр эн чинь манай компанид жишээ нь ийм хэмжээний зардал учруулах юм байна. Энэ дээр нь ямар санал өгөх вэ гэж бодох нь шүү дээ. мгм Тий. Тэгээд хамгийн харамсалтай нь энэ юунуудаа баримтчгуудыг хизээч олон нийтийн хэлцүүлэгтээ бүрэн дүр ил тавьдаггүй мөлий. Тэгээд харин тий яг тийм кейсүүд гард юм а. тий хамгийн том сул тал нь энэс. Тэгээд тэнгууд энэ дээр нэг хардлага үүсэж байгаа байхгүй юу? Яг олон нийтийн хэлцүүлгийн үеэр энэ хүмүүс чи хийгээгүй байсан юм биш үү гэд тийм хардлага үүсэж мгм байгаа. Тэгээд яг осолдохгүй нэг юм усыг хурал дөргөн мэдүүлэхэд угаасаа бүрэн байх хэвээр. бараг тэр үедээ л бүрдүүлж өгд юм болов. Тий. Тэгэхээр баг ингээд хідэн судалгаагаа зэрэгцүүлж чийгээд байгаа юм шиг тий. Олон нийтийн хэлцүүлэгтээ зэрэгцүүлж хийгээл тэгэл их хурл руу өргөн мэдүүлэхэд бүрэн яг нэг тэгж яваад байгаа юм Мгм. шиг л ер нь санагдсан да. А дээр нөгөө хүмүүсээс ингэж ярьдаг штеп. М. Судлаачид гэх юм уу? Одоо уул нь бол энэ төслийн бүрдүүлбэрийн хувьд М. сая шинжилэн олон нийтийн өргөн барихаас өмнө эн чинь олон нийтийн хилцүүлэг хийх гэдэг чинь өргөн барихаас өмнөх шат яваад штеп тий. М. Тэнгүүд ингэж хилцүүлэг хийхээс өмнө ч хэлбэл бүх судалгаа энэ одоо бүрдүүлбэр нь байх ёстой байтал зүгээр явж явж ангуудаа баг нөгөө төсөл нь бол бэлэн төсөлтөө баг зориулж ингээд тэрийг гаргах гэж судалгаа үзэл баримтлал боловсруулчаад бараг тэргээ ингээд бүрдүүлбэр хангаж өргөн барьдаг тийм кейсүүд гардаг гэж байгаа байхгүй юу. Харин Тэгэхээр яг бид эдийн хууль тогтоомжийн тухай хуулиар байгаа үндсэн зарчим бол бас яг хэрэгжиж гин үгүй юу гэдэг харин ингээ асуудал болж гарч ирээд байгаа юм шиг байгаа юм тий.
Харин тий. Тэгээд бас амар сонирхолтой. Одоо нөгөө бид хоёрын нэг 200-аад 250-аад хуйлууд ингээ нээлттэй байсан. Тэгээд тэднэр дээр мониторинг хийсэхгүй юу? Тэгсэн чинь Одоо жишээлбэл сая бид эдийн улсын хурлын тамийн газраас авсан тэр оюкагийн дурдсан бичгээр гэхэд л бараг 1500-700 туйл байгаад байгаа шүү дээ. Нэмэлт өөрчлөлт орсон байгаа нийлээд тий. тий. Тэгсэн чинь тэр чинь яг боддоор ил болсон тоо хоёр амар зурж байгаа. Ааха харин. Тэгэхээр дийлийнх нь ил болгоогүй байсан байж бас болохоор болоо явчихж байгаа байхгүй юу? Мм. Тэгээд бас нэг ийм төслүүд байсан. Одоо бид хоёрын судалсан нийт төслийн нэг 30-аад хувь нь 35 орчим хувь нь нөгөө боловсруулах шатанда огт олон нийтэд ил тавиагүй. Тэг гинт Уул улсын нь боловсруулах шатндаа тавих хэрэгтэй өстэй тэр чинь тий. тий. Тэг чи гинт улсын Мм. хурлд өргөн мэдүүлсний дараа 90 төсөл гараад ирж байгаа байхгүй юу? Мм. Тэгээд нөгөө төслүүд ихээ юу руу баримт төч рүү н ороод харсан юм. За үнэхээр энэ одоо магадгүй олон нийтээр хилцүүлэх шаардлагагүй гэж бодоод ил болгоогүй юм уу? Тэгээ хүн яг нөгөө зөвтгөх шалтгаан байна ууг харсан чинь Мм. баг ингээ зөвтгөх шалтгаан байхгүй. Дотор нь ингээ олон Зүгээр л нийт хийх болох юм уу? Ааха. тий. Дотор нь жишээ нь олон нийтийн хилцүүлгийн талаар ерөөс үг үсэг дурдаагүй. Мм. Тэр нь бүр тэр өргөн мэдүүлсэн 90 төслийн 60% нь байсан. Оо зөө. Тэгэхээр бүр улаан займ ингээ бүрдүүл одоо олон нийтийн хилцүүлэг гэдэг элементийг шууд хаяад өргөн мэдүүлсэн байгаа байхгүй. Уул нь чинь бүр ингээ хууль дээр байгаа шүү дээ тий. Хууль дээр байгаа Тий. элементчүүд уг нь тий. Тэгэхээр нөгөө манай Мм. хуулийн нөгөө хууль нь муу даа биш хэрэгжилтэнд хангалтгүйдээ ингээд дийлэнх юм болчиход байгаа юм Мм. билээ. Харин л уул нь хууль дээр зарчим байгаад байгаа хэрнээ. Харин тэгээд бас нэг ийм нэг шийдэгдээгүй асуудал байгаа гэх юм уу? Одоо нөгөө олон нийтийн хилцүүлэг дээр бол бас exception байгаад байна шүү дээ тий. Одоо тэр хууль одоо нөгөө төрийн албаагчийн томилгоотой холбоотой хууль бол олон нийтээр хилцүүлэхгүй ч гэдэг юм уу тий. Ерөнхийлөгчийг томилж байгаа хуулийг угаасаа хилцүүлэхгүй. За тэгээд олон улсын гэрээ сойрхон баталж байгаа бол хилцүүлэхгүй гээд байгаа. Нийгмийн аралтай бол хилцүүлэхгүй гэдэргээд тэгэнгүүт ил тод байдал дээр бол тийм юм байдгүй юм байна. Одоо ерөнхийлөгчийг томилж байгаа хуулийн төсөл бол наадах чинь боловсруулж байгаа үедээ ил тод болохгүй шүү гэдэг юм байдгүй юм байна. Ер нь бүгд л байх хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Тий. Ерөөсө хамаагүй олон нийтээр санал авахгүй гэж болно. Тэгтээ наа чи ил тод байх хэрэгтэй шүү гэд бүх хуулийн төсөл төр. Тэгэд Мм. тэгэд энэ ил тод байдлын зарчим бол баг нөгөө хууль тогтоох ажиллагааны бүхэн шатанд хамааралтай юм билээ. Тэгэд энэ бүр бас ингээ хэрэгжихгүй байгаад байгаа. Тийм ээ. Тэгээ ер нь хуулийн төсөллөө бараг боловсруулаад батлуусны дараа ч зарим хуулийн зүйлийг болтгүй үсттэй. Тий. Тэгэхээр нөгөө хуулийн төсөл хууль тогтоох ажиллагааны бүхэн шатанд хамаарлаа гэдэг нь батлсны дараа нөгөө туршиж сурталчлах, сан бүрдүүлэх энэ төрлийн юмнууд ээ тийм лээ. Тэгээ тэрэнд хүртэл ил тод байдал хамаатай л гэсэн үг байгаа. Мм. Чамд одоо энэ дип парламент эдэр дээр ажиллахад ер нь хэр амар байдаг вэ? Нөгөө лоо форум парламент эдэр дээр. Надад дип парламент жоох ядаргаатай санагдд юм аа. Дип Аа. парламент яг хуу ганц ойлгомжтой юм ингээд гişүүд-гişүүдээр нь гаргаад ирдэг нь бол яг амар байдаг юм. А гэтээ нөгөө дип парламентс илүү форум парламент. Гэтээ би энэ яг ялгааг ойлгохгүй л байгаа л та. Аа. Алийн ажил нь оруулаад алийн ажил нь оруулахгүй юм бас жоохон сонин заяо. Аха. Зарим төслийн хайхаар шал өөр төсөл гараад ирдэг бол нэг хуулийн төсөл дээр одоо хөдөлмөрийн хууль дээр жийлвэл сүүлийнх нь форумдаа гарч ирвэл сүүлийнх нь гарч иргүй бүр дээр үеийнх нь дээр гарч ирдэг ч гэдэг юм уу нэг тийм нэг рүү нь оруулах нэг рүү нь оруулдаг юм уу ч юм уу гэдэг юм уу тий. Тэгээ зарим төсөл бол яг форум дээрээ ер нь олдоод дээр олддоггүй гэдэг ч юм уу. Айгуу тийм жоохон сонин ингээд авцалтаагүй санагдаад идэв надаа. Аха. Харин энэ бүр захим системүүд бүр үнэхээр асуудалтай юм лээ. Бидэд бас яг энэ нөгөө нэгэнт линз сэдв хамаарж байгаагийнх одоо гол техник хэрэгслэн захим хэрэгсэлтэй олон нийтийн хэлцүүлгийн. Тэгээд судалгаас өөр аргагүй болсон. Тэгээд харсан чинь одоо чинийлж байгаа ажилтан ингээд улсын хурал дангаараа нэг 3 сая байгаа байхгүй юу? Тэгвэл чи лоо форум парламент, ди парламент гэж байгаа юм. Одоо тэгээд за ди парламент нь одоо нэр нь өөр юм да гэдэг ингээд ялгчихж байгаа юм. Тэнгүүд Нэр нь л өөр юм байна. тий. Тэнгүүд форум парламент тий. Тэнгүүд форум парламент, лоо форум хоёрын ялгааг ингээд гарахгүй байхгүй. Харин тийм ээ. Би ч гэсэн ер нь ялгааг нь хайд олдоггүй. Тэгэл зүгээр яг төслөө нэгнээс нь хагаал олдохгүй бол нөгөө төс нь хайгаал. Алинаас нь олдож чинь тэрнээс нь авгаал. Тэгэл явдаг та. Тий. Тэгсэн чинь ер нь санал авах нийт нэг бүр 20 гаруй сайт байна. Жишээлбэл одоо сая улсын хурал дангаараа энэ 3 байна. За legal info бас санал авдаг болсон юм билэ. Тэгээ ерөнхийлөгчийн Харагддаг тий. тий. Тэгээ ерөнхийлөгчийнх байна. За засгийн газрын өөрийнх нь хэрэг эрхлэх ерөнхий нөгөө нэг том сайт байгаа. Тэрнээс гадна засгийн газрын 16 яам чинь тусдаа 16 сайттай. Тэгээд заримдаа эдгээр чинь бүр юу засгийн газар бүр ингээд төрийн байгууллагууд нь шууд нөгөө санал авахар тавьчихдаг юм билээ л дээ. Жишээ нь одоо нөгөө хөрөнгө оруулалт худалдааны газар гээл хуулийн төсөлтөөр санал авахар. Тэгээ тэрний эдийн засгийн хөгжлийн яамн дээр байх байгаа энэ тэр хуулийн төсөл нь. Тэгвэл хөрөнгө оруулалт худалдааных нь газрын сайтн дээр байгаад байгаа байхгүй юу?
Яагаад юм бол те? Харин тий. Тэгээ тэр газрын одоо сайтыг хүмүүс мэдгүй шүү дээ, тий. Хүн болгон мэдгүй. Аа. Тийш. Тэнгүүд ингээ практик дээр баг 20-оос дээшээ сайтууд ажиллаж байгаа. Тэгээ хамгийн гол нь энэ сайтуудын янз бүр хуулийн төсөл одоо би хөдөлмөрийн хуулийг бол хайж хайж нэг юм хөдөлмөрийн яамны сайтаас араа гэж олдог ч юм эсвэл олохгүй тэгээд лав формоос ч юм уу олно. Аа. Аа. Тэгээд хамгийн гол нь энэ хууль сайтууд нөгөө нэгдсэн одоо санал авах тийм формат байдаг юм лээ. Аа. Жишээ нь одоо тэр эрчим хүчний яам баха ингээ санал авж ийн гэдэг тийм тусдаа зэсмэс байхгүй. Мэдээжийг оруулцдаг. Тэгээд нөгөө Тэгээ хуулийн мэдээс нь хайж байгаа нь шүү дээ. тий одоо би нөгөө эрчим хүчний хууль нэмэлт орчуулалт оруулах тухай хуулийн төсөл 3 жилийн өмнө явж исэн юм байна гэ одоо хайвал одоо тэр бол нэг 100-аад мэдээний дараа ч юм уу те гарч ирэх хэрэг байгаа байхгүй. Йоо. Ааха ааха. Тэгээ яг сайтууд нь бүр ийм их асуудалтай байсан. Тэгээд сайтууд нь хамгийн амар нь ингээд хуулийн төлөвөө ерөөсөө өөрчилдөггүй заяа. Одоо жишээ нь хөдөлмөрийн яам дээр ч юм уу нэг нийгмийн даатгалын багц хуулийн төсөл одоо байгаа. Тэгээд ингээд санал Аа. аваад дууссан юм уу үгүй юм уу гэдэг нь харагддгүй ч юм уу те. Харагдахгүй юу? Аа. Тийм гэхдээ хөдөлмөрийн яам байсан баха. Бусад нэг тим яамнууд байсан. Одоо хуулийн төсөл маань одоо хүртэл санал аваад байгаа юм шиг. Тэгээд нөгөө хууль маань Аа. айл хэзээний батлагдсан байхад батлагдсан гэдэг төлөвөө өөрчлөхгүй. Зүг зүг. Тэгэд энэ дээр нөгөө манай дүгнэлт ингэж гарсан. Ер нь яг хуулийн төсөл нөгөө олон сайт дээр байгаа нь бол бүр буруу бол биш. Гэхдээ яг нэгдсэн нэг Аа. сайт нэг хамгийн цөмөн байх хэрэгтэй юм байна. Нэг нь. Аа. Тэгээ бусдад нь байж байгаа нь ямар зорилготой вэ гэхлээр сурталчлах зорилготой хуулийн төслийг нөгөө анхаарлын төвд оруулах зорилготойгоор бусдад нь байж иж болно. Аа. Хамгийн гол тэр дундаа яг нэг нь яг тэр санал авдаг тийм байхгүй бол болохгүй мэн л гэж харсан да. Тэнгүүтээ бусад суугууд нь яг тэр үндсэн санал авахаа линкийг холбож өгдөг ч юм уу те. Одоо бол нэг Тий. техник технологи ойлгомжтой юм болсон байхад. Тэгвэл нэрээ тоглоомчдыг л хин бүх бараг төрөмөө болгон сайтаас нэг төсөл хайгаад сууж явах үед ч одоо хүний цаг хөдөлмөрийн асуудал байна. Эргээд хууль тогтоох байгууллагын төслөө олон нийтэд ойлгомжтой одоо тэг хин ч харсан ойлгомжтой тавих тийм асуудал бол бас байна л та. Харин тэгээ нөгөө их хурлын даргын тэр зөвлөхийн тэр хилцүүлгийн үеэр хэлж байгаа нь бол legal info-гоо бараг цөмөөрөө барьж явна л гэж хэлжээ. Арга тэр нь ч зүв байж магадгүй л юм те. Гол нь тэн Тий. дээр нөгөө бүх бүрдүүлбэр нь ойлгомжтой сая ордог гэж юмнуудаа эхнээс нь гоё технологи техникийн шаардлагуудаа тавиад өчгöd те. Аха. Тэгээд ди парламент гэдэг ингээд сүүлийн үед бас айгу уур хурж байгаа. Муухай тий. За. Нөгөө нэг ди парламент чинь ингээд айгу бас хөөрхөн бас бүрдүүлбэр айгу сайн яваад идэг. Яваад байсан. Тэгсэн чинь ди парламент нэг өнгөрсөн 4 жилийн парламентын хугацаанд боловсруулсан бүх хууль өргөн мэдүүлсэн хуулийн төслүүд ингээд хайт хийсэн юм уу одоо харагдахгүй байгаа. Тэгэхээр одоо яг тэр өнгөрсөн 4 жил батлагдсан хуулиудын чинь хэрэгжилт яг одоо гарч штэ тий. Тэнгүүд бид нэр ингээд цоо шинэ хуулийн заалтыг хараад тий компани чинь ингээ ойлгох байхгүй тэр заалтыг яаж хэрэгжүүлэх нь яагаад батлсан гэдэг. Тэгээд баримтчийг хараагийн гүт нөгөө баримтчийг бүгдийг хайт хийсэн. Тэгээд тэр одоо ийм асуудлууд бас юу юм байна. Хуулийн төслийн баримтчиг чинь батлагдсаныхаа дараа ч гэсэн ингээ ач холбогдолтой хэвээрээ тийм билээ. Харин тийш дээ одоо харьцуулж харахад те хэрэгжилтийн үр нөлөө мөлөө дараагийн судалгаа хийхэд яг ямар судалгаанд үндэслэж байсан бэ гэдэг дээрээ тулгуурлана нэстэ өрн те. Тэр төлсөн харилцаагаа яг зохицуулж гин үү ямар шалгуурууд тавьж ийсэн тэр шалгуурууд нь яг үнэхээр одоо бодтой байж уу гэл те. Тий. Тэгээ яг тэр заалт нь юу яагаад батлагдсан цаад үзэл баримтлал нь юу юм те. Бид нэр одоо ингээ хэрэгжүүлэх гэдэг чинь тэр чинь одоо яг яагаад ямар талаас нь хэрэгжүүлэх юм бол энэ төргээд харах гэхээр байхгүй байхгүй. Тэгээд тэр хөдөлмөрийн хууль дээр жишээ нь ингээл ростер гэл амар том ээлж гараад ирсэн тий. Цалин зардал нэмэгдүүлж штэ яг үнэндээ. Тэнгүүд ингээд зардлын тооцоо дээр ростерын зардлыг эднэр юу гэж харж ийсэн ингээл харангууд тэр нь дутуу ч юм уу тий. Байхгүй юм уу. Гэтэ яг тэр зардалтын тооцоо дээр угаасаа ростерыг судлаагүй юм шиг байлээ. Энэ сайд нөө хоёлоо ярьж байгаа хооронд би legal info руу юу н ороод харлаа л да. Тэгсэн чинь legal info-д одоо яг байгаа хоёр ширхэг хуулийн төсөл байгаа байхгүй юу? Одоо санал авдаг. Нэг нь гэр бүлийн хуулийн шинжилсэн найруулга юм байна заа юу. Тэгээд энэ дээр шууд дээдлэлт нь харагдж байгаа нь санал авч дуусах хугацаа нь 2025 оны 5 сарын 20 гээд болж энэ шууд харагдчихээн. Нийтлэл сонгоно нь 3 сарын 20 юм байна. Ер нь нэг 2 3 хоногийн өмнө нийтлээд 2 сарын хугацаанд санал манал авах юм байна. Энэ минь бол айгүй ойлгомжтой. Тэнгүүтээ одоо төслөө тэр чигт нь оруулсан төслийнхөө доошо гүйлгэх юм бол үзэл баримтал танилцуулах судалгаа гэдээ бүх нөгөө бүрдүүлбэрүүдэд оруулсан юм байна бүгдийг. Тэгвэл гой санагдсан юм нь одоо энэ заалт болгоно зүйл болгон дээр нь бүр заа одоо 5-1 нэгч гэдэг юм уу те зүйл болгон дээр комент одоо үлдээж болох юм байна заа юу саналаа үлдээж болох. Тэнгүүтээ таалагдтын таалагдахгүй лайк дислайкийн icon байна. Тэгэхээр бас тийм юм үлдээж болох юм шиг байна.
Аха. Наад А тэгэхээр тэг айгүй. яг нь юм байна л та. Мгм. Энэ минь бол айгүй хөөрхөн л санагдаж байна надаа. Миний өмнө харж исэн хуулийн төслүүдийн одоо юунуудаас хамгийн ойлгомжтой нь баг энэ л энэ да. Мгм. Наад Тэгээд чинь хажууд тэгэхээр нь амар амар юм биш. тийм санал ирүүлсэн тоо 2 гэж харагдаж байна. Дагсан тоо гэж бол тэг гэж байна. А гэхдээ үдсэн тоо 46 гинэ. Одоо тэгэхээр энэ хуулийн төслийг бол үдсэн Legal Olympic-аас үдсэн хүний бол 46 байгаа юм шиг байна. Тэгэхээр Мгм. яг хуулийн төслөө ингэж оруулдаг болчвол те. Тэгээд Тий. хүн нөгөө үсгээр нь ялгаж хайж болж ийн эсвэл он сараар нь ялгаж хайж болж ийн ч гэдэг юм уу. Айгуу тийм ойлгомжтой хийгээд өгчүүл бол нь гоё юм байна. Мгм. Зүг зүг. Наад чинь ер нь яг уу ийм нөгөө техник шинжтэй юмнууд чинь ингээд цаг хугацаа өнгөрөхөөр засагтаал явд юм байл л дээ тий. Аа. Тэгээ хүмүүс шүүмжил хэлээд эхлэхээр. За үндсэндээ миний хувьд бол нөгөө яри гэж бодож исэн. Тэгээд бусад хэсгүүд юунууд дээр ярьж чадаагүй юмнууд маань бол ер нь гарчлаа да. Тийм зүгээр гоё ховол базмаар исэн юм шиг, муулмаар Харин исэн юм тий. шиг. Айгу нэг өөрийнхөө хов бацмаар. Тийм тийм. Гэхдээ одоо угаасаа нөгөө тодорхой хугацаанд судалгаа хийгээд те үр дүн гараад ийм их юм ажигласан бол хуваалцвал одоо жишээлбэл би мэдгүй өчнөө юм агуулга дурддагж байгаа болохоор одоо ингээл хуульч байсан ч бай, хуульч биш байсан ч бай, хуулийн сургууль оюутан байсан ч бай, энэ одоо хууль тогтоох боловсруулах энэ ажилд энэ хэмжээний цагийг зарцуулаад угаасаа хүмүүс харж чадахгүй болохоор би ойког айгүй гоё хэрэгтэй сонирхолтой хүм болго анзаараад авахгүй гоё мэдээллүүдийг айгүй гоё дүгнэлтүүдэд өглөө гэж бодож байна. Баярлалаа. Баярлалаа найзаа. Гоё ялла. Ойрд ингэж нөгөө юуны оо мэрэгжлийн хов базаагүй гэдэг шиг те бид чинь тэгэл хүн болгоны нэг хуульчд байсан ч гэсэн уулзалт ийм хов базаадаг нь бол юу л бол те. Тэгээ завгүй хүмүүс идэв ч тий. Тий. Тэгээ гол нь яг ийм судалгаан дээр ийм хэмжээний цагийг зарцуулаад үнэхээр энэ хууль тогтоох байгууллагын ийм дүгнэлтүүдээ гаргаж ирэх юу бол үнэхээр ингээд цаг гаргаад судалгаа л хийхгүй бол худлаа л та хүмүүс те хүн болгоод өөр ингэсэн ажилтай амьдралтай л байгаа юм чам. Харин тий. За хоёул энэ удаагийн дугаараа ингээд өндөрлөх үү? За тэгээ нилээ урт дугаар боллоо хүмүүс тэгэл гүйлгэж яриад үзэх нь үзэл тэгээ явах бах та тий. Тий. Тэгээ хүмүүс нөгөө нэг Хайдас судалгааны линк минь холбож тэгээ хүмүүст асуулт байвал бас бичээд үлдээгээрээ. тийм тэгээд нээлттэй комент энэ талаараа өөрөө юу гэж бодож ийн өөр ажигласан гоё дүгнэлт байвал суулчих болно шүү дээ. Тэгээд бид нар ч Тий. гэсэн хараагүй мэдгүй үн зүг зөндөө байгаа. Тэгээд бид ч гэсэн ер нь хүмүүсийн өөр одоо үзэл бодлыг сонсохдоо олс айгүй дуртай байдаг. Тий. Манай хуульч нар чинь бас айгүй гэрхай байт юм билий. Айгүй тийм нарийн нарийн юмнуудыг ажилласан байт юм билий. Тийм тий. Тий. За тэгээс оюукада баярлалаа. Би ч гэсэн зөндөө мэдэж авлаа. Тэгээд энэ удаагийн дугаарыг энэ хүрээнд өндөрлөө хэдүүлээ. За баяр таа. Баяртай.